Сайн байцгаана уу? Jerry Angel байна. Та бүхэн тэгээ дараагийн мэтлэгээр уулзж байгаадаа маш их баяртай байна. За энэхүү удаагийн мэрэг нь хайрын мэрэг байгаа. За энэхүү харилцаа бүтгөө үгүй юу гэдгийг шийдэх болно. За энэхүү мэрэг нь хосуудад нэгдүгээрт хамааралгүй мэрэг байх болно. Хосууд угаасаа харилцаанд бүтээд хамтдаа байгаа хүмүүс шүү дээ. Энэ харин хоёр талд сингл байгаа, холбоотой байгаа хүмүүст зориулсан мэрэг. Мөн нэмэлтээр хэлэхэд дөнгөж анхан шатны нэгнээ мэддэг болсон хүмүүст бол бас хамааралгүй мэрэг гэж хэлж болно. Нэгнээ ингээд нэлээд сайн мэддэг, хид удаа уулзсан те хид удаа ингээд хамтдаа байсан. Нэгнийхээ одоо зөвхөн гадна дүрхгээс илүү сэтгэлийг нэлээд сайн ойлгодог болсон. Нилээн тийм дундаас дээш шатны харилцаанд ингээд орчихсон. Одоо яг үерхэх үгүй юу гэдэг дээрээ тулцсан байгаа. Тийм харилцаатай хүмүүст илүү тохиромжтой байх болно гэдгийг дахин анхааруулъя. За үгүй бол нөгөө нэг дүнгийн нэгнээ мэддэг болчоод энэ мэргийг үзчих юм бол нэг бол амар их ихтгэл ингээд өгөөд нөгөө үнэ улам харж хүлээгээд нөгөө бол ингээд зүгээр эхлэж байгаа харилцааг ингээд дуусгаж магадгүй учраас энийг би анхааруулж хэлээд байгаамаа. Яагаад гэвэл хайр дурлал гэдэг чинь хоёр хүний энерги дээр бүтдэг. Бид нар хэрвээ өөрийнхөө ажлыг бол зөвхөн өөрөөс шалтгааллах зүйлүүдийг хийгээл ажилчин бүтчихдэг бол хайр дурлал заавал хоёр хүний ингээд харилцаа, хоёр хүний энергиэс заавал бүтчихдэг. Тэгээд хоёр хүн учраас хоёулаа ингээд 50% авч явдаг. Та ингээд 1000 хичээгээд өөрийнхөө хувьд 100% хичээгээд байхад үсрээл таны хувь бол 50% болно гэсэн. Тэгээд энэ харилцааг амжилтаа авч явахын тулд хоёр талаасаа ингээд оролцоод ядаж 80-аас дээш хувьтай байж харилцаа нь амжилттай болно. Тийм учраас ингээд зөвхөн ингээд өөрийнхөө бодол мэдрэмжээр хичээгээд нөгөө хүн чинь хичээхгүй бол таны ингээд сэтгэл цаг завч ингээд хий гардчих магадaltaй учраас би энийг ингэж анхааруулж хэлээд байгаамаа. Тэгэхээр нэгнийгаа нэлээд сайн мэддэг, бараг ингээ өнөө маргаашгүй те үерхүү үгүй юу дээрээ тулцсан. Тэгээ нэлээ эргэлзээтэй байгаа хүмүүстээр болсон мэрэг шүү. Хосууд болон дөнгөж ингээ харилцаж нэгнээ таньж байгаа хүмүүст хараахан зориулагдаагүй гэдгийг дахин хэлье. За одоо хэвтүүлээ сонголтын хэсэг рүү орох болно. Сонголтын хэсэг хийхдээ бас анхааруулах зүйлүүд байна. За яг өмнөх шиг ингээд эрэгтэй 3 зураг, эмэгтэй 3 зураг та бүхэнд үзүүлэх болно. За тэгээд эмэгтэй зурагнаас нь та эхлээд өөрийгөө сонгоно. Хэрвээ та эмэгтэй болчих заа. Хэрвээ та эмэгтэй бол эмэгтэй зурагнаас нь өөрийгөө эхлээд сонгоно. За би 1 дугаараа эмэгтэй. Нөгөө залуучаар 0 дугаараа эрэгтэй байгаа. 2 дугаар гэх юм бол эмэгтэй 1, эрэгтэй 2 гэсэн номертой юу гин бичлэгийг нь одоо хүлээж авч үзнэ. Хэрвээ та эрэгтэй бол эхлээд эрэгтэй сонголтоо хийнэ гэсэн. Би одоо 3 номерын эрэгтэй гэж өөрийгөө үнэлж байна. Харин миний одоо үзүүлэх байгаа эмэгтэй бол 2 номерын гэх юм бол эмэгтэй 2, эрэгтэй 3 гэсэн сонголтоос одоо бичлэгнээс та ингээд өөрийнхөө бичлэгийг үзэх боломжтой. За тэгээд ойлгомжгүй үзэлэл комментэн дээр бичээд асуугаарай. Яагаад гэвэл би зүгээр ингээд 4-5 зураг үзлээ. За энэ дээрээс гингүүтлээ ингээд та хоёрыг ингээд бүтэмж чинь тийм байна гэд хэлчих нэгөөр харин ингээд өөрөө чинь энергийг зурагнаас сонгуулгаа те нөгөө хүний чинь энергийг бас зурагнаас сонгуулж агаад хоорондын тохироог нь харуул нэг арай жоохон үнэн рүү ингээд өгөх юм болов уу гэж бодоод ингэсэн. Тэгээд толгойн жоохон эргэж магадгүй. Гэтэ ямар ч гэсэн учрыг олохыг бодоорой гэж хүсье. За би дахиад тайлбарлая заяа. За би ингээд эмэгтэй хүн байна те. Тэнгүүд эмэгтэй зурагнаас би 3 номерын зургийг сонголоо. Өөртөө эхлээд зураг сонгох нь шүү дээ. Дараа нь эсрэг хөөсийнхаа хүнд харж агаад 2 номерыг гэвэл эмэгтэй 3, эрэгтэй 2 гэсэн сонголтыг очиж би сонсно гэсэн. Хэрвээ та эрэгтэй бол эрэгтэй зурагнаас өөртөө номероо сонгоод те. За 2 номерын эрэгтэй би юм байна. Нөгөө одоо харилцаа үзүүлэх байгаа бүсгийн маань болохоор 1 номер гэх юм бол эрэгтэй 3, эмэгтэй 1 номер гэсэн сонголтыг очиж сонголтыг сонгоод бичлэгээ хүлээн авч үзнэ гэсэн үг. За нэлээ ойлгомжтой тайлбарлах гэж үзлээ. Ойлгогдсон байхаа гэж найдая. За ингээд бичлэгээ хүлээн авч үзье. Баярлалаа.
эмэгтэй нэг эрэгтэй нэгийг сонгосон хүмүүс маань бичлэгтээ тавтай морилно уу? Та эмэгтэй байх юм бол өөртөө нэг гэсэн дугаарыг эмэгтэй зургийг сонгосон, нөгөө эрэгтэйдээ нэг гэсэн дугаарыг эрэгтэй зургийг сонгосон гэсэн үг. Хэрвээ та эрэгтэй байх юм бол өөртөө нэг, нөгөө хүндээ бас нэг гэсэн номерыг сонгосон гэсэн үг ээ. За ингээд бүгдээрээ бичлэгээ хүлээн авч үзтгээ. За энэ болохоор эмэгтэй тал юу бодож байна? Энэ харилцаан дээр. За энэ болохоор эрэгтэй тал энэ харилцаан дээр юуг бодож байна? За та хоёрын голд юу байна? За эмэгтэй талаас юуг хийх хэрэгтэй шалгуур нь юу байна? Эрэгтэй талаас юу хийх шалгуур нь юу байна? За сахиусуудын дэмжлэг энэ харилцаанд хэр байна? Ер нь бол бүтээж өгөх юм уу, бүтээж өгөхгүй юм уу гэдгийг энэчнээс хэлэх болно. За бүтнэ гэх юм бол хизээвэ. За энэчнээс бүтээж өгөхгүй гэвэл тэр нь бас ингээд хэдий хүртэл та хоёрын харилцаа үргэлжлээд дуусахгүй гэдгийг энэчнээс харах болно гэсэн. За ингээд нар зүг буюу эмэгтэй талаас эхлэх гэж байна. За энэ эмэгтэйгийн одоогийн байдал. За эмэгтэй тал энэ харилцааг бүтээе гэж бодож байна. Гэхдээ бардам заана хөдлөөд байна. Ингээд өөрөө ингээд би ингээд чи надад таалагддаг. Гэтэ би ингээд чамтай ингээд үрхмээр байгаагаа ерөөсөө огт хэлж чадахгүй. Би ингээд жоох ингээд мохоогоор ингээд ойлгуулах гэж оролдсон. Чи харин ойлгоод надад санал тавих юм бол би ингээд зөвшөөрөхөд бэлэн байна гэдэг гэж байна эмэгтэй чинь. Эмэгтэй тал нь. За. Та хоёрын харилцаанд бас жоохон ан цав гарсан байх магадaltaй юм байна. Тэгэд энэ эмэгтэй болохоор энэ ан цав энэ одоо маргалтаа эсвэл энэ үйл ойлголцлыг ингээд болоогүй мэт ингээд бодоод яаж иж байгаа харилцаагаа ингээд бүтээчих юмсан гэж бодож байна. Энэ харилцааг нэг үйл ойлголцлоос болж дуусгахыг хүсэхгүй байна. Цааш нь ингээд амжилтаагаар авч явахыг хүсэж байна эмэгтэй тал нь. Тэмээ яалтчгүй л шийдсэн байна. Нэг номертай эмэгтэй бол ингэж бодож байгаа юм шүү дээ. Энэ эрэгтэйгээ ингээд өөрийн болгож авмаар байна. Саяхан ингээд үйл ойлголцол бит хоёрын дунд гарсан. Тэгээ ялангуяа эмэгтэйд нь айгуу тийм ойлгомжгүй зүйл болсон байхгүй юу? Тэгэд энэ ойлгомжгүй зүйлээс болж ингээд харилцаагаа ингээд хааж юм уу блоклсан байж магадгүй. Гэтэ энэ нь бол харилцаагаа дуусгасан гэсэн үг биш. Яаж игээ таныг ингээд эрэгтэй талаа гуйж ирээд өөрөөс нь ингээд асуугаасаа тэгвэл ингээд би тим гэдэг үгийг хэлэхэд бол бэлэн байна гэсэн. Тийм одоо горьдлоготойгоор хүлээгээд байна гэсэн. Эмэгтэй тал бол горьдлого тэгээд хүлээж байна. Энэ харилцааг дуусгахыг хүсэхгүй байна гэж харагдаж байна. За эмэгтэй тал бол эмэгтэй хүний бардам зангаараа ингээд хандж байна. Тэгээд эрэгтэй талаа ер нь бол харцсан чинь гэсэн. За эрэгтэй тал нь харин энэ харилцаан дээр юу гэж бодоод байна? Яна. Эмэгтэй нөгөө энэ харилцаанаас ингээд үйл ойлголцол гарчаад тэгээд тэрэн дээрээ ингээд бууж өгөхийг хүсэж байгаа шүү дээ. Эрэгтэй болохоор аль хэдийн буугаад өгсөн байна эрэгтэй тал нь. Бит хоёрын дунд үйл ойлголцол гарчлаа шүү дээ. Бит хоёрын харилцаа ингээд бүтгүү гэсэн үг юм уу те. За ямар хайрын юм бэ? Ямар харамсмаар юм бэ гэж эрэгтэй тал бодож байна гэж. Тэгээд ингээд өөрийнхөө амьдралын ингээд аахар шахар асуудлууд байна шүү дээ. Өөрийнхөө амьдралд ингээд анхаарж байгаа мөртлөө эмэгтэйгийнхаа тухай бодохгүй санахгүй байж юусаа юрч чадахгүй байна. Яагаад бит хоёр одоо ийм харилцаанд хүрчих вэ? Тэ бит хоёр бол ингээд гоё явах байсан шүү дээ гэд. Та хоёр магадгүй ингээд нэг үүлгээ ойлгослоо цолоод нэг төр зайгаа барьсан байгаа болтол харагдаж байна. Тэгээ хоёр тал нэгнээ ингээд харуултаад энэ эмэгтэй ингээд бодохгүй санахгүй мөчүүд ингээд гарч ирэхгүй байна ингээд. Зүгээр ингээд компьютер дээр юм шивээ сууж хахад ингээд хажуу сууж байгаа юм шиг ийм мэдрэмж төрүүлээд тэ. Яг ингээд хажууд байгаа юм шиг ийм мэдрэмж өгөөд байна. Энэ эмэгтэйгээс би ингээд өөрийгөө ингээд салгаж авч чадахгүй. Энэ эмэгтэйгээс ингээд би ангид хүн гэдгээ ерөөсөө ингээд ухамсарлаж ойлгож чадахгүй байна гэд тийм төвшөнд хүрсэн байна гэж харагдаж байна эрэхтэй. Тэгээд ямар л одоо арга хэрглэж болохоор байна. Түүнийг ашиглаад ингээд эмэгтэй рүүгээ ингээд илүү их ойртохыг те. Тэр үйл ойлголцолоос болоод ингээд хэдий бит хоёр ингээд жоохон зай аваад түр ингээд болцсон байгаа ч гэсэндээ яаж иж агаад ямар ч хамаагүй аргаар ингээд эмэгтэй рүүгээ ингээд очихыг те эмэгтэй рүүгээ ингээд залгаж ярихыг хоолойгийн сонсохыг холоос бараагийн харахыг ингээд тэмүүлж байна эрэхтэй тал нь. Тэгээд эмэгтэй тал нь түрүү нөгөө амар бардам зан гаргаж ийн гэсэн штэ. Үүнээс болоод эмэгтэй нь одоо бардам зангаа хэтрүүлээд эрэгтэйдээ ингээд боломж олохгүй эрэгтэй нь бүр ингээд
юу хийх яхаа мэдгэн байлцсан бүр ингээ хацсан шалгаанд ороод яахан болоо үнэхээр надад дургу байгаа юм биш байгаа да. Би ингээд энэ бүсгүүдээ хайртай учраас те сайн учраас үнэхээр намайг хүлээж авахгүйгүй л одоо энэ үний сайн сайхны төлөө би ингээд орхиод явах билүү гэд нилээ ингээ шантарсан байна эрэгтэй тал нь. Тэр эмэгтэй тал бол бардан зангаа арай гэтрүүлээд байна тий. Энд бол ингээд байгаа штэ. Нэг ингээд үйлдэл нэг үг хэлэхэд би бол тийм ээ гэл гараас нь хатахад бэлэн гэж ам мөртлөө. Яг ингээд үгээ хэлгээд очингууд нь чи цаашаа гэл яг үгээ хэлгээл амаа нэнгүүт нь чи надад таалагдахгүй байна ч юм уу те. Ерөөсө тэр эрэгтэйдээ боломж олохгүй байна. Эмэгтэй нь өөрөө ингээд эрэгтэйгээс ингээд ямар нэг зүйл харж хүлээж байгаа мөртлөө өөрөө тэр ингээд боломжийг олгуулахгүй байна шүү эмэгтэйчүүдээ. Та ингээд боломжийг олохгүй байна эрэгтэйдээ. Эрэгтэй чинь ингээд тань руу ингээд сууж шууд нь тагтаагаар ингээд өдрийн ингээд 100 ингээд цахиа явуулж байгаа байхгүй юу? Зөвлөд хэлвэл. Гэтэл ингээд та тагтаа нь ингээд ирэнгүүт цонхоо ч юм уу хөшгөө байгаа. Тэгээд танаа ингээд хөшгөө нээх юм бол яг цонхны зурд ингээд 100 ширхэг цахиа ингээд давхарлаа тавьсан байгаа нь харагдах болно. Та харин хөшгөө хаачаад энэ хүн ингээд над руу үйлдэл хийхгүй байна. Ямар зөвөө юм бэ гэдэг ингээд өөрөө ингээд эмхтэй дотроо тэгээд байна. Харин эрэхтэй бол ингээд үнэхээр эмхтэй рүүгээ тэмүүлж ингээд тодорхой те эсвэл жоохон ойлгомжгүй ч юм уу тийм үйлдэлүүдийг ингээд эмхтэй рүүгээ ингээд хийгээл байна гэж харагдаж байна. За. Одоо ярина энэ хоёр хүний голд юу байна те? Голд нь юу байгаа гэдэлээ харъя. За тэгээ голд нь юу байгаа ганцхан үзрээр харахаар бас арай хайрын санагдаад би ингээ хоёр үзэр гаргаж ирсэн байгаа. Энд чи одоо юу байгаа юм болоо? Тийм ээ на яг саяны агуулга байна. Эмхтэйгийн бардам зан хитээдсэн байна. Эрэхтэй бол ингээд эмхтэй рүүгээ үйлдэл хийж байгаа байхгүй юу? Энэ ингээд эрэхтэй ингээд хайрын цагтл мессеж ингээ боломжуудыг ингээд энэ эмэгтэйд өгөөд байна штэ. Энэ эмэгтэйд ингээ өгөөд байгаа хгүй энэ хоёр туслахаар дамжуулаад тэгсэн чинь энэ эмэгтэй болохоор хүлээж авах нь битгээл бүр ингээ харахгүй гэдэг байгаа байхгүй. Магадгүй та хоёрын тэр дунд байгаа үл ойлголцолтой ингээ жоохон ингээ заа барих болсон шалтгаан юу байсныг би сайн мэдэхгүй байна. Тэрнээс болоод ч юм уу энэ эмэгтэйрөөсөө боломж олохгүй байна. Тэгсэн мөртлөө энэ эрэхтэй над руу үйлдэл хийхгүй байна гэд ингээ байгаад байгаа хгүй. Ямар ойлгомжгүй эмэгтэй вэ л гэж би бодож байна. Яг үндэ уншлага хийж байгаа миний хувьд. Ингээд энэ хүн яагаад над руу үйлдэл хийх байгаа юм бэ? Ямар муухай юм бэ гэж ингээд бодоод байгаа хгүй эмэгтэй. Тэгэнгүүт л ингээд үйлдэл хийх замыг ингээд хаачаад яг яах гээд байгаа юм мэддэхгүй байна эмэгтэй нь бол. Эрэхтэй бол ингээд амар тодорхой байхгүй. Би энэ бүсгүй ингээд бодож чадахгүй байна. Тэ? Бодохгүй чадахгүй байна. Энэ бүсгөрөө би ингээд үйлдэл хийж байгаа хгүй. Эрэхтэй бол ингээд хэрэндээ бүх зүйлийг зохицуулж хахад эмэгтэй бол ерөөс тэрийг тоож харахгүй байна. Жохон тийм амин хуваа хичээсэн юм шиг уучлаарай. За эрэхтэй талаас энэ харилцааг ингээд амжилттай болгохын тулд эрэхтэй талаас юу хий гэж хэлж байна гэдгийгсэн чинь түр энэ эмэгтэйгээ орхичих гэдэг эрэхтэй талаас нөгөө эмэгтэй хүний зан юм чинь бараг өөрөө ингээд хэсэг хугацаанд эмэгтэйгээ нэг жоохон тайвширч бодоод ойлгох хугацааг ингээд өгөөч. Тэгэхгүй бол ингээд араас нь ингээд захиагаар ч юм уу ямар нэг зүйлээр бөмбөгдөд ахаар эмэгтэй чи ингээд юу ч ойлгож ингээд удаан бодож төвлөрч чадахгүй ингээд чиний ингээд үйлдэлүүдээс чинь жоохон залхаад байж магадгүй байна. Тэгэхээр төр ингээд ямар нэг үйлдэл хийхгүй төр ингээд хамс хийгээд өөрөөгөө ч амраагаад эмэгтэйгээ ч амраагаарай гэдэг ийм утга хэлээд байна. Гэхдээ ингээд тэр эмэгтэйгээсээ бүр бол гэсэн үг. Түр ингээд нэг нэгэндээ амралт өгөөд зайгаа бариа гэж. За эмэгтэй талаас харин энэ харилцааг бүтээхийн тулд юу хийх хэрэгтэй вэ гэсэн чинь сэтгэл хөдлөл мэдрэмжээ ашиглаа. Битээ оюун ухаанаар ингээд шүүгээдэй гэж. Хитрхээ ингээд логикоор хөөгөөтэй ийм учиртай ингэж ин тэгж ин одоо яг ийм болох гэж ингээд хитрхээ нэг тийм зүйл болоод байна. Харин яг тэр нэг мэдрэмжийг ашиглах хэрэгтэй байна гинэ. Үнэхээр ингээд надад сайн уучраас ингэж байгаа юм байна. Ийм байна гэд нэг тийм ухаар л ойлголцол тий. Нэг тийм уян зөөлөн байдлаар нөгөө хүний юу гээд байгаа гэдгийг ингээд хот харах хэрэгтэй байна. Тэгэхгүй ингээд харахаасаа урдаад шүүчээд тэг нүдэн айнаад эргэж хараад байна гэж харагдаж байна. За энэ харилцааг сахиусууд аль зэрэг дэмжиж байна тий. Аль зэрэг дэмжиж энэ сахиусууд нь ер нь бол за энд бол ер нь тийм ээ дэмжиж гин гэж шүү энэ харилцааг.
Тэгээд нөгөө та хоёр ингээ хоёр талд айгу тийм нэгэн хэвийн амьдралтай байсан юм байна л да. Ингээл өглөө гараад арай гэртээ орж ирээд өглөө гараад энэ нэгэн хэвийн амьдрал чинь ингээд гоё. Нэгэн хэвийн ийм цогсон амьдралыг чинь амьд болох болно гинэ та хоёрын харилцаа. Тэгээд өнгөрсөн та хоёр бас нэг юмар ингээд дутагдаал яваад байсан байна хоёр тал. Одоо энэ ингээд хоёр ийм хүнд өвчтэй хоёр хүн ингээд яваад ахна шүү дээ хоёр тал. Тэнгүү та хоёр ингээд нэг цул болсноор ингээд нэг нэгнийхээ өвдөлтийг тэгээ сэтгэлийн шархыг ангаагаад илүү сайхан ирээдүйн төлөө хамтдаа зүтгэх ийм гоё ирээдүй болох нь дээ. Тэгээд бас юу яах юм бэ? Нэг нэгэндээ гой сайхан ирээдүй өгөөд тэ сэтгэлийн шархыг ангаахаас гадна магадгүй зүгээр ингэж санагдлаа. Ингээд хоёр нэг нэгэндээ жоохон заяагцсан байх магадaltaй шүү. За жоохон л. Тэгээ би нэг яг баттай ялж чадахгүй байгаа учраас нөгөө хоёр хүний сэтгэл учраас тэ таанд ингээд та хоёр заяагцсан байна, та хоёр тэгсэн гэж хэлэнгүүт та ингээд зүрх сэтгэл чинь бүр хөөрөөл сонирн болчихгүй гэж би бас эмзэглээд байгаа байхгүй. Нөгөө хүн чинь бас ямар байгааг мэдэхгүй би зөвхөн таны өнцгөөс харж ингээд аль болох үнэн рүү арьтуулсан мэрэг хийхийг хичээж байгаа байхгүй. Тийм учраас ингээд заяагцсан ийм зүйлүүд бас шинжүүд харагдчихна. Яг ингээд заяаны хань soulmate гэдгийг бол одоо хэлэхгүй. Хэрвээ үнэхээр заяагцсан ингээд soulmate-уд байх юм бол ингээд харилцаа нь ингээд хамтдаа үргэлжлээл яваад байна. А дундаа завсардаа цалаад ах юм бол за зүгээр ингээд нэгэнтэйгээ уулзрал ямар нэг зүйл ойлгох хэрэгтэй байсан байжээ гэж ойлгоод цаашаа ингээд амьдраад яваарэ гэж хэллээ. За тэгээд яагаад ингээд заяагдмал юм шиг байсан бэ гэсэн чинь өнгөрсөн амьдралдаа тий ингээд юусоо өөрийн болгож чадахгүй байсан тэр ингээ асуудал бэрхшээлүүд давж гарч чадахгүй байсан тэдгээр зүйлсүүдийг та хоёр бие биентэйгээ уулзснараа ингээд тэдгээр зүйлсүүдийг зүгээр л балруулаад таах болно гинэ. Яг ингээд дүүр ингээ бичгийн цаасан дээр ингээ таны бүх зовлон ингээ бичсэн бай гэж бодъё те. Тэнгүүд ингээд энэ залуу те та хоёр за бүсгөөнд хурж ирээд юм уу? Эсвэл ингээ та эмэгтэй бол ингээ залууны хурж ирээд та хоёр ингээ би биенхэн гараас хатгсан чи шууд та хоёрын ингээд дундаас ингээд балруул гарч ирээд тэгээ тэр балруулж ингээд та хоёрын асуудал ингээд юучгүй балруулдаж арилгахаар ийм зүйл болж ин гэсэн. Тэгэхээр ингээд нэг нэгнийхээ асуудал ингээд амьдрал нөлөөлнө гэхээр надад нэг тийм нэг нэгэндээ заяагцсан юм уу да гэдэг нэг тийм жоохон шинж ажиглагдсан шүү. За тэгэд энэ заяагцсан үгүйг ингээд та тэр хүнтэйгээ харилцаад ингээд удаан хугацааны харилцааны туршид таал тэрийг мэдэх боломжтой. Би болохоор зүгээр нэг юм шинж гарч ирлээ гэдгийг нь хэлж байгаа шүү. За захиусууд бол бүтнэ гэж хэлчихлээ штэ. За тэгвэл бүтгий юм уу? Хизээ бүтгий юм бэ гэдгийг харъя. Тийм ээ бүтэн гэж энэ партнер хүртэл есгэ гараад ирсэн ба штэ. Ер нь бол ингэм байна. Одоо жоохон зайгаа авсан байгаа те. За би зургаа өөрөө ойртуулаад жоохон хараад байгаа. Надад 3 улиралд амнсан харилцаа юм шиг санагдлаа. Одоо намарт хоёр уулзраа болоод ингээ харилцаа эхлүүлэн те. Ингээ үерхэд найз охин найз бүсгүй болно тийм үү. Тэгээд өвөлт хоёрын харилцаа бүр их гүнзгэрх болно гинэ. Өвөл нэг нэгнийхээ сэтгэл рүү бүр ингээ нэг нэгнийхээ баг үг хэлээг байхад нэг нэгнийхээ ингээ амар ойлгож мэдэрдэг болчихсон байна. Тэгээ хавраас баг ингээ нэг гэрт амьдрах ч юм уу тий. Хавраас бүр ингээ харилт. Одоо хавар ингээ хорвоо ертөнц ингээл сэргээл бүх юмуд цэцэгдлэн хөгждөг шүү дээ. Яг тэр шиг та хоёрын харилцаа бүр хавраас ингээл яг ингээл цэцэг мод ургаж яаж байгаа юм шиг бүр ийм гоё болох болно гэдэг хийж байна. За харилцаа бүтнээ манайхаа. Энэ харилцаа бүтэн. За эрэгтэй эмэгтэй талд ийм зүйлүүд байна гэдгийг хэлж гисэн. За ингээд мэргэнд хаарсан байх, таалагдсан байх гэж найдаа. Баярлаа, баяртай. Дараагийн бичлэгүүдээр иргэн уулзъя. Сайн бацгаана уу? Эмэгтэйдээ 1 номер, эрэгтэйдээ 2 номерыг сонгосон хүмүүс маань бичлэгтээ тавтан морилно. За энэ ямар утгатай вэ гэхээр хэрвээ та эрэгтэй бол өөртөө 2 номерыг, харин эмэгтэйдээ 1 номерыг сонгосон гэсэн үг. Хэрвээ та эмэгтэй бол өөртөө 1 номер, эрэгтэйдээ 2 номерыг сонгосон гэсэн үг ээ. За одоо ойлгомжтой болсон байхаа гэж тэ. За эхлээд эмэгтэй талаас эхэлж явах болно. За энэ тал дээр эмэгтэй тал ямар одоо үзэл бодолтой байна? Эрэгтэй тал энэ харилцаан дээр ямар мэдрэмж хандлагатай байна? Та хоёрын гол юу байна? Энэ харилцааг бүтээхийн тулд эмэгтэй юу ихэн, эрэгтэй юу ихэн, сахиусууд нь хэр дэмжиж байна? Бүтгүү үгүй юу хизээвэ гэдэг ийм хэсгүүдтэй мэрэг болж байна. За эмэгтэй тал юу гэж бодож байгааг хацгаа хэлээ.
За эмэгтэй тал ер нь дөрүүлээ доош гараад ирсэн байна. Яаж юм бол за тэгтээ надаа энэ нь юу юм шиг санагдлаа. Эмэгтэй тал нь жоохон яг нэг тийм жоохон ойлгомжгүй байдал те төөрөгдөлд орсон байгаа юм шиг санагдлаа. Дөрүүлээ доош харсан байгаа. За ингээд хамгийн нэгдүгээр доош харсан байгаа нь юу ах нь? За шидтний үзэр доош харсан байна. За эмэгтэй тал нь энэ харилцаан дээр юу яасан бэ? Эрэгтэй талаас айгүй их зүйл ингээд хараад хүлээгээд байсан. Тэгсэн чинь эрэгтэй тал нь тэрний ингээд 60% ч хүрэхгүй байна. Тэгээд үүнээс болоод айгүй тийм готрон байгаад байна эмэгтэй тал нь гэж харагдаж байна. Айгүй ингээд гой ирээдүйд төсөөлцсөн байсан байхгүй. Ингээд эрэгтэй талтайгаа ингээд ингэж паркаар зугаалаад ингэж ийм гоё юм болно гэсэн чинь эрэгтэй тал нь ерөөсөө ингээд ямар нэг ингээд үйлдэл хийхгүй байгаа юм шиг ерөөсөө тийм зүйл хийхгүй байгаад ингээд амар гомдоод ч гэх юм уу да нэг тийм зүйл болоод байна эмэгтэй талд маань. Тэг яагаад ч юм ингээд эрэгтэйдээ бүр итгэхэн болоод байна манай эмэгтэй тал нь. Надаас өөр хүнийг ингээд сонгоо явуучих байх та тий 3 дахь хүн энэ харилцаанд байна да ч юм уу тэгж бодоод байна. Эрэгтэй тал нь ингээд өөрийг нь орхиод явах гэж байна гэж эмэгтэй тал бодоод байна шүү. Бид хоёрт ингээд шинээр эхлэх гэдэг зүйл байхгүй болчихлоо. Тэгээ энэ харилцаа бараг дуусчихж байгаа юм биш байгаа та гэдэг нэг тийм айдастай. Тэгээд дотроо жоохон бяцхан гомдолтой байна гэдэг гэж байна. Тийм байна. Харилцаагаа ерөөсөө гоё дараагийн шатанд гаргая эхлүүлээ гэсэн чинь энэ харилцаа нэг л дууссан юм шиг тий. Тэгээ эрэгтэй тал руугаа ерөөсөө үйлдэл хийж чадахгүй байна. Мессеж чат бичмээр байна. Хаана ажлыг нь мэдж байгаа бол очиж уулзмаар байна тий. Ярилцмаар байна. Холоос барааг нь хармаар байна. Тэгтээ чадахгүй байна гэнэ ерөөсөө. Эрэгтэй рүүгээ ингээд амар үйлдэл хийхийг хүсэж байгаа мөртлөө чадахгүй байна гэж энэ хардаа дахиад уршаа ингээд халахмаар байгаа бол халахж чадахгүй байхгүй юу? Үнэхээр эрэгтэйгээ ингээд сэтгэлдээ ингээд боддгоо тээдгээ. Тэгтээ ингээд эмэгтэй нь айгүй тийм гомдолтой болсон байна. Эрэгтэй нь ингээд сэтгэлдээ нь сэв хийчихэр зүйл ингээд хийцэн байна гэж харагдаж байна. Тэгээд эмэгтэй энэ байдлаасаа болоод айгүй тийм эргэлзээ тэгээд өөртөө айгүй тийм гуниглаад готраад байна. Эмэгтэй бүр ингээд үнэхээр ингээд яах учраа олохгүй байна гинэ эмэгтэй тал бол. За харин эрэгтэй тал нь юу байна вэ гэж харъя. Эрэгтэй тал нь юуроос эмэгтэйгээ тэгж бодохгүй. Эмэгтэй талынхаа ямар гой бүсгүй вэ? Энэ бүсгүйтэй л хамт байна гэд эрэгтэй нь бодоод исэн чи эмэгтэй нь болохоор надаас өөр бүсгээрөө ингээд тэмүүлээд тах шиг байна. Би ястай ингээд болохгүй байна. Бид хоёрын харилцаа одоо л дуусах гээд байна л да гэд ингээд амар эмэгтэй нь бол тэгэхэд байна. Харин эрэгтэй бол би энэ эмэгтэйг сонгож байна гэдэг дээр бүр ингээд зогсоод байна. Энэ эмэгтэй миний ихтэй. Энэ эмэгтэйтэй хамт баймаар байна. Энэ эмэгтэйтэй хамт айлгаж өгөөч ч юм уу гэд. Эрэгтэй бол айгүй тийм гоё өөдрөг байна гинэ энэ бүсгүй дээрээ. Айгүй тийм өөдрөг байна гэдэг чинь. Гэтэ яг ингээ бүрэн сонгож бас ингээд яаж чадаагүй л байна. Яг ингээл чи надад таалагддаг гэдгээ баг эмэгтэйдээ хэлсэн юм шиг байна. Тэгчээд таалагддаг гэдгээ илэрхийлчихэд хосын харилцаа үүсэхгүй байгаа нь эмэгтэйд чинь ингээд бүр ингээд асуултын тэмдэг болох юм байна л та. Би таалагддаг гэчээд ингээд яагаад намаа ингээд хос болохгүй байгаа юм бол зүгээр сапаасандаа байлгах гэсэн юм шүү дээ гэдэг тийм хардлагыг эмэгтэйдээ өгчихсөн байна гэж харагдаж байна. Үнэхээр ингээд сэтгэлээ тодорхой хэмжээнд илэрхийлсэн. Гэхдээ бүгдийг нь бол ингээд хэлж илэрхийлж чадаагүй. Ямар ч гэсэн таалагддаг гэдгээ бол илэрхийлсэн байна гэж. За тэнгууд эрэгтэй талд бас яг нөгөө эмэгтэйгийн зүүн савингоор ч юм уу тий 3 дахь чигтгээд нэг гарч иргээл болоод байна тий эрэгтэй талд. Эрэгтэй бол тэр хүнийг ингээ анзаарахгүй байна. Гэтэ нэг тийм харилцаан чи 3 дахь хүн баг ингээд орж ирэх гээд ингээд хушууд үрэх гээд байна гэсэн үгээрээ. Хаалгач ингээ бүтэн онгойлгож чадахгүй байгаа ч гэсэн хаалны завсраар ингээ таны ингээ хараад байгаа хгүй юу. Тэгэхээр ингээ яг ингээ харилцаан чи ингээ бяцхан сэв суугаад байна гэсэн үг. Үүнээс болоод тэгээд нөгөө эмэгтэй хүн чинь зөнгөөр ингээ мэдээд байгаа хань шүү дээ. 3 дахь чигтгээд байх шиггүй шүү дээ. Тийм байгаад байна гэж байна. Тэгээд эрэгтэй тал бас амар тооцтой байна. Тооцтой. Ингээд хэдий энэ бүсгүй ингээд таалагдж байгаа ч гэсэндээ тий яг ингээд бүрэн сэтгэл зүрх сэтгэлээ болоогүй байна. Одоо нэг 2 3 юм шалгуурыг энэ бүсгүүдэд авчих юм бол би ингээд эхлэндээ гэдэг байдлаар ингээд айгүй тийм тооцоотой ингээд байгаад байна. Яг ингээд миний зүрх сэтгэл учраас тий
би ингээд нэг хүнд ингээд зүрх сэтгэлээ өгвөл буцааж авахгүй тийм ихээр өгч чадна. Тэгхийн тулд ингээд би ингээд шалгуур тавих хэрэгтэй. Энэ бүсгүй ингээд дийлэх шалгуур те 10-аас 7-д нь тэнцсэн. Одоо ингээд 3 шалгуурт ингээд тэнцчих юм бол би эргэлт буцалтгүйгээр энэ бүсгүүдээ ингээд өгнөө гэдэг. Тийм байдлаар харилцаандаа хандж ингэнэ. За тэр гарч иж байгаа 3 дахь хүний тухай бол энэ эрэгтэйрөөсөө мэдчихгүй байна. Гэхдээ тэр нэг 3 дахь эмэгтэй симгээ ашиглаад ингээд энэ харилцаа руу орох гээд байгаа харагдаад байна да. За эмэгтэй тал бүр зөвхрөнгөө бараад ингээд гунигтай, гомдолтой байна. Харин эрэгтэй тал болохоор одоо нэг 2-3 шалгуурд авчвал би энэ эмэгтэйг өөр юм болгоно. Бараг давхгүй байсан ч хамаагүй дээ ч юм уу. Яг нэг тиймэрхүү дөө байдал дээр нэг 70% та энэ эмэгтэйтэй ингээ харилцаа үүсгэнэ гэж бодож байна. Харин эмэгтэй нь болохоор 30% та тий хасах 30% та энэ ингээ бүтггүй болчлоо. Гэдэг байдлаар эмэгтэйг хараад байна гэж байна. За одоо тэгвэл хоёрын голж юу байгааг харъя л тий. Манай эмэгтэй нэг эрэгтэй хоёрын голж юу байгаа. Зүгээр гоё өөдрөг хүсэл тэмүүлэлтэй бай. Тий бүх зүйл ингээ болно бүтнэ гэд яв. Энэ харилцаач юу нь бол бүтгийм байна. Тэгээ нэгэн доо гэдэг чинь шинэ ихлэл гайхамшигтай гоё шинэ ихлэл байна. Тэгээ та хоёрын ингээ хайр дурлал хосын харилцаа чинь зүгээр ингээ хүн харахад гоё биш те яг гоё гэхээсээ илүү нэгнийхээ зүрх сэтгэлийг айгүй тийм ойлгодог ингээ нэгнийхээ ингээ сэтгэл рүү хүрдэг те нэгнийхээ ингээ толдож мэддэг ийм харилцаа байх болно. Нөгөө ингээ амьдралын ингээ төвшөө тулгуур те хань ижилчин болох ийм харилцаа байж магадгүй. Яад гэвэл энэ ингээ зүрх сэтгэлийг чинь айгүй сайн толдож ойлгодог ийм харилцаа болохоор энэ хоёр харилцаа. Тэгээд мэдээж та хоёрын дунд ингээ гоё гэрэлтэй сайхан ирээдүй урт удаан гоё сайхан ирээдүй харагдаад байна. Эмэгтэй бол ингээ жоохон толгой гуйдэлгаад байна. Тэгтэл та хоёрын голд бол өстой хачин сайхан юм байдаг уг нь. За энэ харилцааг бүтээгээвэл эмэгтэй яах юм болоо? Манай одоо эмо гүнж байна тий. Нэгэнд итгэсэн бол одоо эргэлзэх хэрэггүй гэж эмэгтэйчүүдийг маань эмэгтэй талыг маань итгэсэн бол ингээд эргэлзэх хэрэггүй. Эмэгтэй болохоор эргэлзээл өөрийгөө л ингээд шаналгаад байгаа байхгүй юу да. За эрэгтэй талыг бол юу гэж хэлж гинэ вэ? Эмэгтэй рүүгээ ингээд зоригтой үйлдэл халахмуудыг хэлдэг. Эмэгтэйгийнхаа сэтгэлийг тайвшруулах үгийг хэл. Үгүй би ингээд зөвхөн чамдаа ингээд харьцдаг. Чамдаа л ингээд хамт баймир байдаг гэдэг эмэгтэйдээ хэлээ. Тэгэхгүй бол эмэгтэй чи ингээд ганцаараа шаналж ирсэн. За худлаа юм байна гэд өөрт чи арцсан байх чи ингээд яваад алга болчих гэнтэй байна. Тэгээд энэ эмэгтэйг үнэхээр амьдралтаа ингээд үлдээмээр байвал сэтгэлээ ингээд даруйхандаа илчлээд харилцаагаа үүсгүүл ямар вэ гэж эрэгтэй талд нь зөвлөж байна да. За одоо сахиустангрууд энэ харилцаан дээр ямар байр суурьтай байгаа юм бэ? Бүтээгээд байгаа мó, бүтээхгүй гээд байгаа мó? Ер нь яг яах гээд байгаа юм бэ гэд тэгж байна. За сахиустангрууд нэг 60-аас нэг 70% та зөвшөөрж ийн үлдсэн хувь нь ингээд зөвшөөрөхгүй гинэ. Сахиустангрууд ингээ хоёр хуваагдсан. Гэхдээ бүтээнэ ингээ бүтээя гэдэг тал нь ерөнхийдөө бол дийлж ин гэсэн. За дахиад л энэ харилцаа бол ингээ нэгнийхээ зүрх сэтгэлийг илүү ингээд ойлгох, ингээд нэгэндээ ингээ халуун долоон хайрыг халамжийг мэдрүүлэх ийм харилцаа учраас зөвшөөрч ин гэж шүү зөвшөөрж байгаа тал нь. За энэ болохоор нэг нэгэндээ хитрхи их зүрх сэтгэлээ зориулаад тий эсвэл зөвхөн нэг нь одоо авах хэрэгтэй юм шиг нэг нь өгөх хэрэгтэй юм шиг ийм хандлагаар ингээд байгаад ах юм бол энийг бол зөвшөөрөхгүй. Харин хоёулаа бие биедээ өгдөг, хоёулаа бие биенээ мэдэрдэг байвал зөвшөөрнө. За энд бол ингээд шалгуур тавиад байна. За энэ ч болохоор энэ харилцаа бол үнэхээр ингээд хүний зүрх сэтгэл рүү хүрсэн ийм гоё харилцаа болох учраас ингээд зөвшөөрж байна гэдэг чинь. За энэ ч болохоор арай яарад ийм төвчээргүй байгаад байна гэдэг чинь. Хитрхи төвчээргүй байна. Амьдралын сайн сайхан зүйлийг чинь ингээд хүртэж хүлээж авахын тулд аз жаргалыг хүлээж авахын тулд хамтдаа ингээд удаан хамт байж ингээд удаан яахын шүү. Тэгэхгүй бол та хоёр бараг үерхэж эхлэнгүүтлээ маргааш нь хурмаа хийч гээд байна. Ингээд амьдрал өөртөө бэлэн болоогүй гэж хитрхи яаруу юм хос болчих гинтэй. Тийм учраас ингээд тэр тал дээр бол ингээд зөвшөөрөхгүй байна гэдэг юм. Тэгэхээр за сахиусууд чинь ингээд хоёр талаас дэмжиж тэгээд ингээд хоёрын харилцааг бүтээлэг гэхэд та хоёр нэгдүгээрт маш яарч болохгүй байна те.
Ингээл гоё үргэлж 2 3 сар болж ирсэн. За хоёулаа өстө үнэхээр гоё хосууд минь хоёулаа гэрлээ хийсэгтэй ингээ би бинийгээ харсан жилүү их ойлгох хэрэгтэй байна. Тэгээд нэг нь ингээд амар хичээгээ нэг нь ингээд нөгөөт нь хичээх хэрэгтэй юм шиг юм байгаа. Тэгвэл бас ингээ болохгүй шүү гэдэг чинь. За энэ харилцаанд бүтэх үү? Хизээ бүтэх юм бэ гэдгийг харъя. За энэ юу ерөөсөө унахгүй байх чинь. Бас л тийм ба үгүй л гэж юм да. За эхлээд хоорондын үйл ойлголтлоо зас гэж байна. Хоорондын үйл ойлголтлоо зас. Тэнгүүд ингээ хоорондынхоо үйл ойлголтыг засаад ингээ хоорондоо байгаа асуудлыг шийдчихэнгүүд энд бол шийдэг байгаа штэ. Энэ асуудлыг хоорондоо шийдчихвэл энэ хоёр карт ингээ хоёулаа дээш харахад хоорондын асуудал зөрчилдөөн шийдэгдлээ. Араас нь та хоёр нэгэндээ зориулагдсан гэдгийг ойлголоо. Харилцаа чи 2 сарын дотор бүтлээ. Харин хоорондын харилцаагаа ингээд үйл ойлголтоо шийдэж чадахгүй байгаа гэвэл 2 сарын дараа та хоёр ингээ бүр саллаа. За энэ ханиудаас нь ч хамаагүй бүр ингээ бай болгох нэ гэж хэлж байна. Ер нь бол 2 сар дотор их юм өрнөн. Тэгэл тэр хугацаанд би биенийхээ төлөө хамтдаа байж чадах юм бол энэ харилцаа урт удаан үргэлжилсэн аз жаргалтай харилцаа болж чадна. Тэр үед хэрвээ шийдэж чадахгүй бол баяртай энэ насандаа ингээд дахиж учрахгүй гэд хоёлаа хоёр тийш өөр өөрийн замаар явчих гэнтэй харилцаа болох нэ гэж. За та бүхний мэрэг энэ төрөйд өндөрлөж байна. Таарсан байх, таалагдсан байх гэж найдаа. Баярлалаа. Дараагийн бичлэгүүдээр иргэн уулзцгаая. Сайн байцгаана уу? Эмэгтэй 1 номер, эрэгтэй 3 номерыг сонгосон хүмүүс маань бичлэгтээ тавтай морилно. За учир нь хэрвээ та эрэгтэй бол өөртөө 3 номер, эмэгтэйдээ 1 номерыг сонгосон гэсэн. Харин та эмэгтэй бол өөртөө 1 номерыг, нөгөө эрэгтэйдээ 3 номерыг сонгосон гэсэн үг ээ. За ингээд мэргээ хүлээ авч үзцгээе. За эхлээд эмэгтэй тал маань юу гэж бодож байна одоогийнхаа харилцааг. За эмэгтэй талын 3 өдөр гуруулаа доош орж гарч ирсэн байна. За үүнээс харах юм бол эмэгтэй тал бас амар төөрөгцөн. Тэгээд бүх талаараа энэ харилцаа бүтэхгүй болохгүй байгаа гэдгийг эмэгтэй бол зөнгөөрөө мэдчихээн. Гэтэ яагаад ч юм ингээд цаанаа л нэг сэтгэлийнхаа хөвгтнийг тийм найдвартай бай. Тэгээд түүнээсээ ингээд болж чадахгүй байна гэж харагдаад байна. За одоо харъя л да. За эмэгтэй бол эрэгтэйгээсээ нэг тийм болохгүй шинж чанаруудыг олж харсан гинэ. Одоо жишээ нь тамхи гэдэг үг орж идэх юм. Тамхи татдаг ч юм уу те. Веб татдаг гэдгийг нь олж хараад уул нь бол өөрөө ийм хүнд дургүй юм байна л та. Гэхдээ одоо хідээ ийм муухай юм хэрэгэлдэг ч гэсэн бол ингээд сэтгэлэн цагаан юм ч юм уу те нэг зүйлд ч юм бол ингээд хорогдож үлдээд юм гинэ. Хідээ ингээд дургүй зүйлийг нь хийдэг ч гэсэн те нэг чанар байна гинэ тань ингээд хорогдож үлдэх. Таныг амар гой хүлээцтэй гэж боддtiin мэн эрэгтэй талаа эмэгтэй. Ингээд хизээд хүлээцтэй те намайг ингээд миний ингээд намайг аягуулсаа ойлгодог. Ингээ хизээд хүлээцтэй миний ингээ итгэж болох хүн гэж хараад байдаг эмэгтэй тал нь эрэгтэйгээ. Тэгээ хідээ ингээ муухай зүйл хэрэгэлдэг гэсэндээ намайг амар гоё ойлгодог штэ. Надаа айгүй гоё хүлээцтэй ханддаг штэ гэж тэсэж үлдээд байдаг болтол харагдахаар байна. Тэгээд таны гаргадаг зан чанаруудыг бодоод тэгээ өөрийнхөө байдлыг бодохоор энэ харилцаа ингээд цаашаа ингээд явахгүй юм шиг хаяадаа санагдаад байдаг. Ингээд энэ харилцаа дуусчих юм шиг те. Тэгээ хаяада бодохоор ингээд үнэхээр гой сайхан харилцаа бүтчих юм шиг ингээд бодоод. Тэгээд өөрөө яг алинд нь итгэхээ ингээд шийдэж чадахгүй. Эмэгтэй тал бол юм хэрэгэлцлийн ингээд гайхширлын байдалтай байна гэж харагдаж байна. За эрэгтэй тал болсон чинь яаж байна вэ гэхээр энэ харилцаан дээр за эрэгтэй тал бол энэ харилцаан дээр жоохон итгэл муутай байна гэж хэлж болох уу. Жоохон амин хуваа хичээсэн байна гэдэг эрэгтэй тал энэ харилцаан дээр. Ингээд өөрийнх нь бодож байгаагаас арай өөр эмэгтэй болж таарсан гинэ. Өөрийнхөө ингээ vibe нийлэхгүй гэдэг шиг те. Нэг тиймэрхүү дүү эмэгтэй болоод болцсон юм шиг те. Тиймэрхүү дүү мэдрэмж авсан байна гэдэг эрэгтэй. Тэгээ за гэд. Гэхдээ нөгөө хүн дөрөөсөө хүнтэй муухай харьцдаггүй болохоор ингээд аль болох ингээд нөгөө эмэгтэйгээ аль болох ойлгоод ингээд
төгшиж тулаад те нөгөө эмэгтэйдээ гоё мэдрэмж өгөөд муухай мэдрэмж өгөхгүй тулд ингээ хичээдэг. Тэгтээ бол зүрх сэтгэл нь бол аль хэдийн хаалттай болцсон гэж харагдаж байна эрэгтэй талыг нь. За тэгээд энэ эмэгтэй нөгөө ингээ таалагдахгүй төрлийн эмэгтэй болж таарсан гэсэн чинь тэгэнгүүт энэ эрэгтэй сэтгэлээ татаж аваад яг ингээд сэтгэлийн хувьд бол энэ харилцаанд дуусчихсан. Одоо зүгээр нэг тийм найзын ч юм шигтэй танилын ч юм шиг харилцаа бол үргэлжилж байна эрэгтэйгийн хувьд. За тэгтээ эрэгтэй бас хаяада энэ эмэгтэйтэй ингээд эмэгтэй талтай те нэг эхлээд үзүүлтэй нэг харилцаа үүсгээд үзвэл бас ямар ч юмдээ гэж хаяада нэг 20-30% та боддог. Тэгтээ бол нөгөө үлдсэн нэг 70-80% нь бол энэ харилцааг дуусгацсан байгаа шүү дээ. Тэр тал нь ерөөхдөө бол дийлээд байна гэж харагдаж байна. За энэ хоёр хүний голд юу байгаа гэдэл харцгаая. Эрэгтэй тал 1 дугаараа эмэгтэй, 3 дугаараа эрэгтэй талын хооронд юу байна? Тийм ээ, ер нь бол дуусгалт тий. Одоогийн нөхцөл байдал хангалттай. Ингээд ерөөхдөө болёо, ингээд дуусгая. Одоо үдээ болтол ингээ хангалттай хоёр талаасаа хичээсэн. Тэгээд ингээд хангалттай болж бүтээгүй гэж бол харагдаж байна. Ялангуяа эмэгтэй нь бүр ингээд явахыг үнэхээр хүсэхгүй байна. Эрэгтэй бол дотор сэтгэлдээ энэ харилцааг дуусгачихсан гэж харагдаж байна. Тэгээд эрэгтэйд удахгүй ингээд өөр шинэ хайр дурлал нь хүртэл ингээ гарч ирэх магадaltaй болсон. Харин эмэгтэй бол ерөөсөө энэ харилцаанаас ингээ холдож чадахгүй байна гэж харагдаж байна. За энэ харилцааг ингээд бүтээе гэвэл те ингээ хэдийн юм байгаа ч гэсэн бит хоёр харилцаа бүтээмээр байна гэж шийдэх юм бол за эрэгтэй тал юг хийх хэрэгтэй вэ гэхээр эмэгтэйтэйгээ сайн ярилцах, ойлголцох, тэгээ тийм зүйлүүд хийх хэрэгтэй. Ингээд яг харилцаанаасаа юу хүсэж байна, ингээд яах гэж байна, ийх гэж байна гэдгээ сайн ярилцаж тохирох хэрэгтэй. Ингээд миний байр суурь бол юм байна. Чи надаа ингэж санагдаж байна, ингэж тэгж ингэдэг эмэгтэйдээ ингээд сайхан дэлгэрэнгүй ярилцаад хоорондоо шийдэл гаргаад үнэхээр харилцаа үргэлжлүүлэх юм уу, үгүй бол ингээд тэр чигтэн таслая ч юм уу. Тэр ингээд зүйлээ эрэгтэй бол эмэгтэйтэйгээ ярилцах хэрэгтэй гэдэг чинь. За эмэгтэй харин энэ харилцааг ингээд бүрэн амжилтаар авч үлдэх гэвэл эмэгтэй юу хийх хэрэгтэй вэ гэсэн чинь. Эмэгтэй тал яг юм ширүүн байна. Эрэгтэйгийнхаа одоо үгэнд ороод те баг өөрийгөө золиослоод ч юм уу гэж л харагдаад байгаа юм. Өөрийгөө залан байж эрэгтэй рүү ингээд тэмүүлэх. Одоо энэ эрэгтэйтэй хамт байх юм бол энэ юу юм байна л да. Өөрийнх нь ингээд ерөөсөө төвчшгүй ингээд зан чанар ингээд эрэгтэйд мэд байхгүй. Хэрвээ энэ эрэгтэйг сонгох юм бол ингээд тэрнтэй нүүр тулах хэрэгтэй болно. Тэгэхээр ингээд дургуй зүйлтэйгээ нүүр тулах юм зориг хэрэгтэй байна гэж энэ харилцааг бүтээгээл эмэгтэй тал. За сахиусууд энэ харилцааг дэмжиж байгаа юу харъя талаа. За сахиусууд бол дэмжиж байна. Энэ хартаа бүр итгэл найдвартай Аз хэмрийн карт, нарны карт хоёр дээр гараад ирсэн байна шүү дээ. Энэ харилцааг бол дэмжиж гин 100% дэмжиж гин. Ийм гоё харилцааг баг ингээд насандаа хараагүй, ийм гоё харилцааг ингээд яаж иж байгаа бүтээж хэмсэн гэдэг байр байдалтай байна. Тэгтэл одоогийн байр байдлын зөрөөдөн сахиуснууд бол ингээд хоёр сахиуснууд болоорой энэ хоёрыг нийлүүлъя гэдэг шүү дээ. Тэгтэл та хоёрын ингээд бодит байдлын ертөнц болохоор үгүй дээ болио доо чадахгүй болио гэдэг тийм. Тэгэд энэ харилцаа ингээ гоё эхэлж чадах юм бол яванда гоё гэр бүл бүтэн штэ та хоёр гэж хэлж байна. Гоё гэр бүлдээ аз жаргалтай гэр бүлийн харилцаа үүсэх болно. За эхэндээ та хоёр анзаарахгүй эхэндээ жоохон нэг тийм буруу хүмүүстэйгээ учирсан юм шигтэй. Үгүй энд харилцааг хэд юм ихлүүллээ гэдэг тийм мэдрэмж голлох байх. Тэг ер нь бол яванда ингээ хоёр яах гэж учирсан, яах гэж ингээ холбоотой болсон гэдэг учраа ойлгоод тэгээ энэ гэр бүл гэдэг утга руугаа явах болно гэдэг хэлж байна. За одоо харин энэ харилцаа бүтэх юм уу? Хизээ бүтэх юм бэ гэдэг. Энэ харилцаа бүтгэхийн тулд уул нь бол бүтгэл учиртай юм. Гэтэ одоохондоо бол үгүй гэдэг тал нь дийлээд байна тий. Бүтгэхийн тулд харилцаагаа яах ёстой гэдэг хоёр талаас ингээд шийдэх хэрэгтэй байна. Ингээд цааш нь үргэлжлүүлэх гэвэл ингээд хоёр талаас хичээгээд үргэлжлүүлэх гэвэл бүр ингээд харилцаагаа татсан дээр байна гэдэг чинь. Тэгээд энэ харилцааг бүтээх гэвэл ер нь бол нэг
2 сарын дотор энэ харилцаа бүтэн. Харин бүтээхгүй гэвэл 1 сарын дотор нураад унчих харилцаа байна гэдэг чинь. За та бүхний мэрийг энэ түрээд өндөрлөж байна. Бичлэгэнд таарсан байх, таалагдсан байх гэж найдаа. Дараа чимчилгүүдээр иргэн уулзцгаая. Сайн байцгаана уу? Эмэгтэй 1-р зураг, эрэгтэй бишээ. Уучлаарай. Эмэгтэй 2-р зураг, эрэгтэй 1-р зургийг сонгосон хүмүүс байна. Бичлэгтээ тавтаа морилно. За юу гэхээр хэрвээ та эрэгтэй бол өөртөө 1 номер, нөгөө эмэгтэйдээ 2 номерыг сонгосон гэсэн. Харин та эмэгтэй бол өөртөө 2-ыг, эрэгтэйдээ 1 номерыг сонгосон гэсэн үгүй. За бүгдээрээ бичлэгээ эхлүүлцгээе. Йоо за энэ бичлэгийг үзэж байгаа хүмүүс амар яарсан байна. Би бүр ингээд сая гүнзгий амьсгал авмаар санагдаа бүр яалаа. Тэгэхээр энэ харилцааг ингээд эхлүүлэх гэж үнэхээр яарж байна те. Энэ мэргийн хариу юу болох вэ гэж бүр үнэхээр яарч тогтолж байгаа хүмүүс байна. За эмэгтэй талын одоогийн байдал. За яасан гэсэн чинь эмэгтэй бол амар ир зоригтой байна. Энэ харилцаа бүтэн энэ залуу минийх болно. Угаасаа надад сэтгэлээ илчилсэн. Минийх эд дээр бүр батны ихтэй байна. Сэтгэл нь эрэгтэйгийнхаа сэтгэлийг мэдж байгаа. Эмэгтэй бол хизээний одоо энэ хүнийх болсон гэдгийг мэдсэн гэж байна. Тэгээд залуу ч гэсэн ингээд өөрт нь амар их таалагдж байгаа гинэ. Эрэгтэй тал нь энэ бүсгүйдээ маш их таалагдж байгаа. Бүсгүй бол ингээд чамайг өөрийнх нь гэж бодсон. Тэгээд өөртөө аавна гэдгээ ч гэсэн мэддгээ гэж байна. Угаасаа энэ харилцаа ингээд бүтгэн тодорхой болцсон харилцаа штэ гэж байна. Ингээд ийм гоё байгаа ч гэсэн те эрэгтэй нь жоохон тийм урагшгүй байгаад байна гинэ. Эрэгтэй тал жоохон санаачлаггүй байгаад байна гэж эмэгтэй бүсгүй бол бодож байна. Бүсгүй бол амар өөдрөг хүсэл тэмүүлдэг шүү дээ. Угаасаа минийх болсон бит хоёр ингээ үерхцэн. Угаасаа надад залуу маш их таалагдж байна. Бит хоёрын харилцаа ингээд болноо бүтнэ гэгээд амар өөдрөг байна. За эрэгтэй нь жоохон тийм дүнхүү гэмэртэй жоохон юм болохтой байна. Эрэгтэй тал нь ингээд тэгж байна. За эрэгтэй тал ийм байдалтай байна. Харин тийм ээ. Бүсгүй бол ингээд чинийх болцсон гэдгээ мэдсэн. Чамайг чиний сэтгэлийг ойлгосон байхад эрэгтэй одоо л бодоод байна гинэ. За та сэтгэлээ илчлэх нь зөв үү буруу юу? Уул нь надад таалагдаад байдаг те. Нөгөө бүсгүй маань зөвшөөрдөг болов гэд эмэгтэй ч айл хэдийн ойлгоод мэдээд саналыг чинь сонсхийг хүсэж шүү дээ. Одоо миний одоо найз бүсгүй болооч гэдэг үгийг хэлэл бол араас нь тиймэл гэж хэлчих гээд шүү дээ. Чиний сэтгэлээ чинь бүсгүй ч юм мэдэж байгаа. Тэгэл үйлдэл хийгээл асуунгууд чинь ингээл харилцаа эхлүүлэхэд бэлэн ийм байна. Эрэгтэй нар амар удаан бодоод байна. Айгу тийм хач холбогдол өгч. Айгу тийм тооцож их удаан бодож ин гинэ. Тэгээ эрэгтэй нь бас эмэгтэйдээ үнэхээр хайртай юм байна. Сэтгэлтэй юм байна. Бүхнийг зориулахыг хүсдэг юм байна. Эрэгтэй бас эмэгтэйдээ үнэхээр сайн байна. Эмэгтэй бол тэрийг ингээ мэддэг. Тэгтээ эмэгтэйх учраас өөрөө гоохгүй эхлээд эрэгтэй санаачлагаа гарга. Тэгээд би ингээд зөвшөөрнө гэдэг үгээ өөрөө ингээ бэлтцэн байна шүү. Эрэгтэй жоохон санаачлагтай байна. Баймар байна. Эмэгтэй ч юм бүр ингээ чамайг алган дээрээ тавьсан юм шиг ингээ мэдээд байна. Эрэгтэй жоохон юм айгуу тийм бодол болцсон байгаад байна. Тэгээ эмэгтэйгийнхаа сэтгэл жоохон эргэлзээд байгаа юм байна л да. Яг ингээ надад сайн юм болов үгүй юм болов. Надаа ингээ сайн юм бол тэгмээр ингэж жоохон эрэгтэй ингээ бүр ингээ уучраа олохгүй ингээ тэнгэлцээд гайхаал ангаагаал эмэгтэй бол ингээ аль хэдийн мэдсэн те. Одоо зүгээр л нэг нь ингээл төрүүлж асуугаал нөгөөт нь тийм гэж хэлээл болоо ийм хэмжээнд хүрчээд тахад энэ одоо юугаа бодоод идэх юм болоо гэдэг эмэгтэй амар тийм яарж ийн. Харин эрэгтэй нь болохоор ингээ гайхаал яах юм болоо гэж гайхаад байна гинэ. За та хоёрын голд юу байгаа вэ гэдгсэн чинь ийм байна. Тэгээд энэ надаа ерөөсөө ингэж санагдлаа. Өөрийн замаар явж исэн 2 хүн нийлээд одоо нэгэн ийм гайхалтай зүйл бүтээх гэж байна. Тэ энэ ингээд бол ингээ 2 сонголтын карт 2 тишээ салдаг байхгүй юу? Гэтэл надаа болохоор ингэж санагдаад байгаа энэ 2 5 энэ 2 ингээд нэг илээд ром болж байгааз энэ ингээд 5-ын тоо те ром тоогоор 5-ын тоо чинь доош харсан гурвуулж энэ ингээд дахиад дээш харсан гурвуулж нийлээд ийм том дүүрс болж байгааз тэнгүүд юу гэж бодчих юм гэхээр өөрсдийн замаар явжсэн те 2 бяцхан шувуугаа нэгээ олж гараад хамтдаа ирээдүйн төлөө ингээд нэгэн сэтгэлээр жигүүрлэн нисэж байна гэдэг тийм л уянгийн хайлт орж ирээд байна. За энэ харилцааг бүтээгэвэл эрэгтэй нь юу хийх ёстой вэ гэсэн чинь хараад хүлээгээд илгүүтэй
цагийг ингээ хүлээгээд дэлгөө шууд ихлээ. Тийм хурдтай баймаар байна. Шууд ингээ тэр үндэ зүрх сэтгэлээ илчлэмээр байна. Тэгвэл арай л ингээл удаал бодоод байгаад шүү гэж нэрхтээ талыг. За эмэгтэй нь бүтээе энэ харилцааг бүтээ гэвэл юунд анхаарах вэ? Гэсэн чинь хитрхээ бардам байж болохгүй шүү гинэ. Хитрхээ ингээ бардам байгаа л нөгөө хүнээ ингээл миний найз бүсгүй болоод гэсэн чи үгүй мөггүйгээ хэлчихэл нөгөөдөг чинь гомдоо явчихна. Тийм учраас яг асууж байгаа үед нь жоохон их гуйлах гээд эсвэл хитрхээ бардам зан гаргахгүй байхыг хичээгээрэй гэж нэмэгтэй талыг. За одоо энэ харилцааг сахиусууд нь дэмжиж гин үү? Ер нь бүтээе гэж бодож гин үү? Яаж нээж гин те? Энэ харилцааг нь ер нь ямархуу харилцаа болно гэж бодоод байна гэдгийгсэн чинь. За нэг 60% та тийм ээ. За нэг 30% та нэг эргэлзэж байна гэдэг ийм карт гарч ирж байна. За тийм ээ гэсэн чи та хоёрын эхлүүлсэн харилцаа ингээд айгүй гоё харилцаа байх болно. Та хоёрт ингээд айгүй тийм олон сорилт ийм давах хэвээр зүйлүүд байна. Тэгээ тэр болгоныг хамтдаа давж чадвал энэ харилцаа үнэхээр гоё сайхан ирээдүг бүтээх болно шүү. Сайхан ирээдүйд хоёрыг хүлээж байгаа шүү гэдэг чинь. Энэ тостыг нэг нэгэндээ сэтгэлээ ингээ худлаа хэлэхгүй те яг чин сэтгэлээсээ үнэн сэтгэлээрээ байвал энэ харилцаа ингээд бүр ингээд ийм гоё гол мөрөн биттэй ийм өгөөжтэй ийм сайхан харилцаа болох болно гэдэг чинь. За харин энэ ч болохоор юу яагаад байна? Надаа яагаад ч нийгмийн гарал ухсаад санагдлаа. Нэг нь жоохон юм мөнгөтэй төрхтэй те нэг нь жоохон юм дундуур амьдралтай ч юм уу те. Тэрнээсээ болоод ийм жоохон үйл ойлголцол гарч магадгүй. Энэ дээр л жоохон санаа зовоод үгүй гэж хэлээд байна гэдэг чинь. Бусдаар бол яг л нэг нэгнийхэн төлөө зүрх сэтгэлээ ингээд зориулж хахад энэ харилцаа бол гой сайхан харилцаа болохгүй гэд яадгийн гэдэг утгаар хандаад байна. За одоо энэ харилцаа бүтгий юм уу? Хизээ бүтгий юм бэ гэдгийг харьяа гэсэн чинь магадгүй гэснэ тийм ээ бүтнэ гэж. За энэ болохоор ингэнэ. Та хоёрын учрал бол үнэхээр тийм ингээд ертөнц хорвоо дэлхий цаанаасаа ингээд өгөж учруулсан учрал байгаа. Энэ хоёр хүүхдийг хооронд нь ингээд учруулчмаар байна гэж зорж учруулсан учралаа. За энэ учрлаасаа та хоёр өөрсдөө ингээд болж болно болохгүй ч хийж болно. За болохгүй ингээд үргэлжлүүлээд хамтдаа сайхан байна гэх юм бол нэг цагаан сарын дараачаас эхлээд хоёрын харилцаа бүр ингээд жигдрэх болно гэдэг чинь. Яг юу юм бэ? 9 сар байна штэ. 9 сар гараад та хоёр ингээд хосууд болоод цагаан сараас хойш барыг ингээд гэр бүл болох тэр ингээд жигдрэлтэй хүрнэ. Юу юм бэ л да? 9 сараас ингээ үерхэж эхэлж байгаа штэ. Цагаан сар хүртэл болохоор та хоёрын дунд ингээ бах сорилтууд явагдана. Тэгээ магадгүй харилцаанд чинь 3 дахь хүн гарч ирэхийг үгүйсэхгүй. За тэгэнгүүт одоо 3 дахь хүн рүү зүрх сэтгэлээ өгнө үү, өөрийнхөө сонгосон үнийг хуурна уу гэдэг энэ сонголтуудыг одоо өөрсдөө хийх нь штэ. Тэгээд энэ сонголтууд, энэ сорилтуудыг ингээд даван гарсны дараа яг цагаан сараас хойш ахиж ийм сорилт хоёрлоо тохиолдохгүй та хоёр ингээ харилцаа жигдэрнэ. Цагаан сар хүртэл болохоор нэг тийм уналт босолттой сорилт шалгалт өгсөн ийм өдөр хоногуд үргэлжлэх болно шүү гэж хэлж байна. Бэлтгэлтэй байгаарэ. Бэлтгэлтэй байж чадахгүй гэвэл одооноос байхгүй юу дээ л гэдэг хийж байна. За ингээд эмэгтэй хоёр эрэгтэй нэг номерын уншлага энэ хүрээд өндөрлөж байна. Таарсан байх, таалагдсан байх гэж найдаа. Баярлалаа баяртай. Дараагийн бичлэгүүдээр иргэн уулзцгаая. Сайн байцгаана уу? Эмэгтэй 2 номер, эрэгтэй 2 номерийнхан маань бичлэгтээ тавтаа морилно. За та эрэгтэй болвол өөртөө 2 номерыг, бүсгүүдээ бас 2 номерыг сонгосон гэсэн үг. Харин та эмэгтэй бол өөртөө 2-ыг, залуудаа бас 2 номерыг сонгосон гэсэн үг ээ. За ингээд бичлэг рүүгээ орцгоё. Мэрэг рүүгээ орцгоё. За энийг мэрэгдлүүлж байгаа эмэгтэй эрэгтэй энэ аль нэг нь амар тийм дүрсгүй ирэх хүн байх шүү заяа. Яг л надаа нэг тийм дүрсгүйтмэр мэдрэмж амар гинтэ төрөөд байна. За эмэгтэй тал тэ ямар хандлагатай бэ? Ийм байна. За эмэгтэй тал бол ингэж байна. Өөрийнх нь эргэн тойронд ингээд үнэхээр гой залуучууд байдаг аа. Эмэгтэй тал ингээд бүр ингээд сонгоод шилээд авмаар юм хүмүүс байдаг.
Тэгэхдээ би эднэрээ алиг сонгохгүй би зүрх сэтгэлээ сонсоод энэ залууг л гэж шийдэж байна эмэгтэй бол. За тэгээд гэтээ бас энэ эмэгтэй айгуу тийм омглон бардам бүсгүй байна. Ийм гоё эрэгтэйчүүд байхад би энэ залууг сонгоно гэсэн штэ. Тэгэнгүүтлээ энэ залуу хэрэг үгүй гэвэл за би окей үгүй гэж бодоод өөрийнхөө амьдралыг бас гүйгөө явчих чадна. Би бол бие даасан бүсгүй гэж хэлж байгаа эмэгтэй бол эмэгтэй тал нь. За тэгээд ингэж энэ бас эмэгтэй бас л тийм бардам бүсгүй байна. Тэгсэн мөртлөө дотроо тийм бяцхан игдүүтэй заантай бүсгүй шүү заяа. Бас ингэж байна. Чамтай ер нь бол ингээ удаан хугацаанд хайрцах тий. Одоо 30 минутаас дээш хайрцах, одоо бүтэн сар хайрцах, ингээд дуудгаад ч ингээ хамт уулзах. Энэ бол ингээд хиндж гаргаагүй юм сэтгэлийг, хиндж гаргаагүй зүйлийг би ингээ чамд зориулж гаргасан. Энийг маань ингээд ойлгоод ингээд харилцаа эхлүүлж чадахгүй бол ингээд тусын замаар явъя гэдэг ийм баримталтай. Эмэгтэй бол нэг тийм хатуу, зарчимч, бие даасан тийм босс бүсгүй байна эмэгтэй тал бол. За харин эрэгтэй тал бол юу болж байгаа юм бол эрэгтэй тал бол бүсгүүдээ үнэхээр сайн байна. Зүрх сэтгэлээрээ сайн. Үнэхээр хайртай юм байна бүсгүүдээ. Бүсгүүдээ үнэхээр сайн. Үнэхээр таалагддаг гэж. Тэгээд угаасаа бүсгүүдээ хамт гэж боддсон юм байна. Харилцаа удахгүй эхэлнэ. Би ингээд санал тавина. Жохон хүлээчих гэж нэмэгтэй талаа. За харин тэгээд бүсгүйгээ жохон зөвшөөрөхгүй байж магадгүй гэж жохон гайхдаг. Тэгээд юу юм байна л да. Бүсгүй бол ингээд сая яасан штэ. Аюу тийм бардам омглон тийм эмэгтэй тал. Тэнгүүтлээ яг энэ эрэгтэйдэд зориулж тийм нандан хөөрхөө юм эрэг таих зан гаргадаг гэдэг энэ эрэгтэй амар ойлгох юм байна. Тэгээд яг ингээд бусдгүнд биш надад зориулж ийм гоё ингээд хандж байгаа. Энэ бол миний бүсгүй те. Миний хайр гэдгээр ингэж хард юм байна. Тэгээд удахгүй угаасаа өөрийнхөө хайрыг ингээд гуйх болно гэдэг чинь. Удахгүй одоохондоо ингээд хамт биш байгаа ч гэсэн удахгүй ингээд хамтдаа хөдөлцөө гудмаар алхахдаг. Тийм гоё харилцаатай болно гэж эрэхтэй боддог гэж шүү. За энэ хоёр хүний маань хооронд голд нь юу байна те? За гол нь ингэж байна. За эмэгтэй тал бол яасан штэ түрүү хэлж байгаа шиг те. Одоо ингэж их цаг заавыг те энэ залууд би зориулж ингээд эмэгтэй бол өөрийгөө жоохон ингээд өөрийнхөө ингээд бусдад ингээд гаргадаг зан чанараас ингээд доошлуулж ингээд буулгаж өгсөн эрэгтэйдээ ингээд хөрөхөд амархан болгож өгсөн эрэгтэй те. За эрэгтэй нь болохоор юу шидэж чадахгүй. Эрэгтэй бол эмэгтэйгийнхаа зүрх сэтгэлд эргэлцгэн байлсан гэж байна. Одоо яг ингээд тохиромжтой цагийг хүлээж байгаа тэсгүй бол нэг тийм гоё арманчиг зүйл эмэгтэйдээ бэлтгээд ээж магадгүй. Жишээ зүгээр л ингээ миний найз бүсгүй болооч биштэй айгуу тийм гоё арманчиг болзаа энтер хийж байгаад тэгээ саналаа тавья гэдэг байдлаар ингээ жоохон тийм өөр тийм гоё юм туршиж хийж үзэх гээд тэгээд ингээд саналыг нь жоохон хүлээлгээд байгаа болтой бол харагдаж байна эрэгтэй тал нь. Тэгээ хоёулаа нэг нэгэндээ сайн юм байна. Эрэгтэй тал нь ингээд эмэгтэйдээ айгуу гоё нэг тийм арманчиг ойрог бэлгэлхийг хүсэж байна. Тэгээ үүнийхэн төлөө жоохон ингээд судалгаа хийж мэгээд удаад байна гэдэг чинь. За эрэгтэй тал энэ харилцааг бүтээхэд бол юун дээр анхаарах хэрэгтэй вэ гэдгсэн чинь ер нь бүх зүйлийг анхаарах хэрэгтэй гэж шүү. Одоо тэнгэрээс буусан гэрэлтэйг нэг өөрийн болгосон залуу учраас те. Одоо зүгээр л нэг энгийн залуу шиг те энгийн байдгаараа биш. Айгуу тийм илүү мундаг байх, илүү сайн байх, тэгээ илүү хичээх хэрэгтэй байна. Одоогийн хичээл зүтгэр чинь нэг юм 2 савааны дайтай байна. Энийг ингээд 4 5 дахин болгоо. Чи угаасаа чадах болно гэдэг чинь. За бүсгүй харин одоо энэ харилцааг бүтээх гэвэл бүсгүй юу хийх ёстой вэ гэсэн чинь залуудаа бүрэн итгээ гэж. Энэ залууга ингээд бүрэн чинийх болсон. Чамаас ингээ хаашаач холдож чадахгүй гэдэгт бүрэн итгээд тэгэл одоо нөгөө гуйхыг хүлээгээл тайвшраад хүлээж авах нь шүү дээ бүсгүй маань. За сахиусууд нь хэр энийг таалж байна вэ гэдгсэн чинь сахиусууд бол таалахгүй байна уучлаарай хоёроо. Ингээд байна те.
Өдөө хүртэл ингээд нэг нэгэндээ цаг хугацаагаа зориулсан те нэгний ойлгож байгаа гэдэг чинь мэдэж байна. Гэтэ энэ харилцаа чинь их удаан үргэлжлэхгүй дээ гэж анхааруулж байна. Удаан үргэлжлэхгүй харилцааг эхлүүлэх юм уу? Эсвэл эхлүүлжээд тэгээ нэг 2-3 сар болоод салчих юм уу гэж асууж шүү. За бүр. Тэгээд та хоёр нэг нэгнийгаа сайн ингээд уул нь мэддэг гэд үерх гээд штэ. Тэгтэл сахиусууд ч юм болохоор нэгнийгээ арай сайн таньж амжаагүй байна. Арай болоогүй байна харилцаа эхлүүлэхэд гэж хэлж байна. Тэгээд нэг тийм үйлэн үрээ харилцаа болж дуусаж магадгүй шүү гэж. Нэг нь айгуу тийм зовирлож чарахтай үлдэх ч юм уу те. Эсвэл ингээд хоёулангийнх нь бодсон шиг гоё харилцаа болохгүй ах тал нэлээд байх магадaltaй шүү гэж анхааруулж байна. За одоо болохоор харилцаанд бүтэх юм уу? Хизээ бүтэх юм болоо гэдэг чинь. Тэгсэн чинь бүтгэхтэр нь ингээд хоёлаа бүтээнэ гэдэг чинь. За сахиусууд нь бол энэ анхааруулгыг хэлсэн байна. Харин та хоёрын харилцаа бол бүтэн нэг 8-аас 10 сарын хооронд бол бүтчихнэ гэж намрынхаа хувьд багтаад харилцаа нь бол бүтчихнэ. Хэрвээ харилцаагаа та хоёр бүтээх юм бол эдгээр зүйлүүдийг анхаарах нь шүү дээ. Нэгнийгаа илүү сайн таних мэдээд те нэгнийгээ гомдоохгүй байх тал дээр нэгнийхээ сэтгэлийг ойлгох тал дээр нэлээд сайн анхаарат тэгээ сахиусынхаа энэ анхааруулж хэлсэн зүйлүүдийг сайн бодоод ингээд явчих болно. За бичлэгэнд хаарсан байх таалагдсан байх гэж нэтэй. Энэ түрээд өндөрлөж байна. Баярлалаа баяртай. Дараагийн имчилгүүдээр иргэн уулзцгаая. Сайн байцгаана уу? Эмэгтэй 2 номер, эрэгтэй 3 номерын маань бичлэгтээ тавтай морилно уу? За яагаад вэ гэхээр хэрвээ та эмэгтэй бол өөртөө 2 номерыг, эрэгтэйдээ 3 номерыг сонгосон гэсэн үг. Харин та эрэгтэй бол өөртөө 3-ыг, бүсгүйдээ 2 номерыг сонгосон гэсэн үг. За ингээд эргээ хүлээ авч үзье. За ингээд эмэгтэйгийн одоогийн байдлыг харъя хэлээ. Эмэгтэй тал нь одоогийн харилцаан дээрээ ямар зүйлийг мэдэрч хийж байгаа вэ гэхээр тэгээ бас ингэж санагцсан. Дөрөв ингээ хүзэр холж хахад эмэгтэйгийн хүзэр аягүй тийм нэг хачин чихтэй байдлаар ингээд унсан. За яг ийм нэг тийм бүжиглж байгаа юм шиг хүзэрчээ ингээд нисэх хэвчтэй шүү дээ. Ингээд ийм тойрог хэлбэрээр ингээд уусан гэхүүтэй ингээд дээшээ ингээд хүзэр ингээд хөөрөөд яг ийм тойрог хэлбэрийн бүжиг хийж байгаа юм шиг ингээд унсан. Тэгээд яг энэ ийм юугаад цаашаа ингээд маш гүн нэг цаад ярал нэг худаг ч юм уу ямар нэг нандин зүйл байгаа юм шиг энэ хэсэг нь бүр ингээ миний анхаарлыг бүр амар татаад тэгэхээр надаа юу гэж санагдсан бэ гэхээр яг мэрэг ихэл би одоо хүзрөө нээж үзэг байгаа шүү дээ. Энэ бүсгүй болохоор айгүй тийм нандин те зүрстгэлдээ амар тийм ариун бүсгүй байна. Энэ бүсгүй. За нөгөө бол эрэгтэйдээ нэг өөрийнхөө тийм үнэхээр нандиндаг зүйлийг эрэгтэйдээ өгөхийг хүсэж байна. Эрэгтэйдээ маш их итгэж байна гэж эмэгтэй талын энергиэс харж байна. За харин эрэгтэй талын хүзэр болохоор айгүй тийм ийм холилт айгүй сайтай, гулгалт сайтай. Тэгэхээр эрэгтэй ч гэсэн энийг ингээд дааж авч те хүлээж авах чадах хэмжээний тийм гайхамшигтай залуу байна гэж би хэлэхээр байна. За одоо хүзрөө дэлгэж үзье. За эмэгтэй талд ийм хүзрнүүд буусан байна. За эмэгтэй тал одоо эрэгтэйгээ өөрлөө үйлдэл хийхгүй байгаад маш гайхаж байна гэдэг чинь. Ер нь бол ингээд өөрийгөө ингэж тэмүүлээд байгаа эмэгтэй бол анзаардаг. Тэгтээ ингээд яг ингээд зоригтой яг шууд үерхээ гэж хэлэхгүй байгаад нь жоохон гайхаад арай ингээд над шиг ингээд догдолдоггүй хүн биш үсттэй гэж жоохон гайхаж байгаа болтол харагдаж байна. Тэгсэн ч гэсэндээ тий таны төлөө ингээд энэ одоо зүрх сэтгэлийнхаа төлөө эмэгтэй бууж өгөхийг хүсэхгүй байна гэж харагдаж байна. За мөн нөгөө л нэг эмэгтэй хөө учраас айгүй бардам зантай бид нар чинь тэгэд ингээд чи яагаад ингэж байгаа юм бэ? Яагаад ингэ хариу бичихгүй байгаа юм бэ? Би чамайг амар санаад байна гэдгийг хэлж чадахгүй тэгээд тойроо аргаар ингэж хэлэх гэж үзэл те. Эсвэл ингээд зураг мөргөн дээр чинь зүрх мөрөх дараад эсвэл сторик ч үзээд ингээд үнийг амар мэдгдүүлээд байдаг боловч та юусоо тэрийг ингээд жоохон анзаарч манзаараад эсвэл ингээд харж марчингуутлаа хай гэж чадчихгүйтэл сэндэж мэндэж юм уу тийм зүйлүүд жоохон гаргаад байгаа бололтой. Тэгээ бүсгүй амар тийм жоохон гайхшралтын байдалтай бол байгаа даа гэж хэлье. За харин манай залуу маань юу бодоод юу хийгээд яваад байна гэдгс нэм 4 карт гарч ирж байна. За хамгийн нэгдүгээрт нь
За нэг болохгүй ямар нэг зүйл эхлүүлсэн байгаа юм байна гинэ. Энэ залуу болохоор ямар нэг боломжгүй зүйл эхлүүлсэн. Одоо тэр нь нуурж унах гад те. Ингээ ямар ч хэрэгцээгүй зүйл зүгээр хоёрын хооронд ингээд ёо надаа яагаад ч юм ингэж ах юм. Энэ харилцаанд ингээд яагаад ч юм нэг 3 дахь хүн байж магадгүй заяа. Тэгэд энэ эрэгтэй бол ингээд тэрэндээ ингээд анхандаа сайн биш байсан мөртлөө те. Одоо нэг сайн ч гэд хэцүү муу ч гэд хэцүү. Тэгээд нэг салж чадахгүй хажуудаа нэг дагуултай болцсон. Тэгээ энэ бүсгөөрөө ерөөсөө үйлдэл хийж чадахгүй байгаа юм шиг санагдаад байна. Яг та хоёр ингээд яг үерхлийн өмнөх шатан дээр ингээд гаццсан. Тэгээ яг ингээд явж чадахгүй цаашаа ингээд гიშгэх гэхэд ямар ч гიშгүүр байхгүй. Тэгээ тэр ямар учиртай гэхээр нөгөө залуу хажуудаа дагуултай болцсон юм шиг байна. Тэгээ тэрнээсээ ингээд холдож салах чадахгүй тэр нь ингээд чиргүүлдээд байгаа юм шиг бол санагдаж нэрхтэйгийнхэн талд. За үгүй бол эрэгтэй ямар нэг юм нуруу уналттай ингээд тэгээ хохиролтой ч юм уу ингээд нүүр тулах хэрэгтэй болцоо. Тийм учраас ингээд бүсгүүдэд зориулах ингээд цаг завж авах хомсдод байна гэж харагдаж байна. Яг ингээд надад бүр яагаад ч юм ингээд 3 дахь хүн гэж санагдаад байгаа юм. 3 дахь хүнтэй ингээд нэг ингээд юу нь мэддэхгүй ч юм шиг те. Уул нь ингээд тодорхой ингээд нэршилтэй юм харилцаа үүсгэцээр нэ тэр нь ингээд тэр бүсгүүн ингээд зүрх сэтгэлийг ингээд хэдий ингээд тогтлуулж байгаа ч гэсэндээ нэг л нэг тийм наалдчихгүй л байгаад байна гинэ. Тэгэд ингээд тэр бүсгүүгээс болж чадахгүй. Тэгээ цаана ингээд хаалга байхад тэрийг ингээд харж чадахгүй нэг юм урдаа нэг дэнлүү ч юм уу нэг юм байрчаад ингээд хаашаа хөдлөхөө мэдгүй ийм байдалтай гацалтын байдалд яваад орсон. Тэгээд тэр бүсгүй хүлээгээл байгаад байна. Залуу энд уучраа олохгүй бүр гайхаад хараад байна гэж харагдаж байна. Тэгээ залуу бол нэг энэ нэг 3 дахь хүнтэй нэг хин мэдтггүй нэг юм харилцаа эсвэл нэг юу нь мэдтггүй нэг юм эхэлсэн. Тэрийг угаасаа одоо удахгүй дуусгах гинэ. Удахгүй дуусгах. Энэ харилцаа нь одоо энэ нэг хоёрын хооронд аахар шахар юм удахгүй дуусна. Дуусаад эмэгтэй талтай энэ эмэгтэй талдаа санал тавих болно. Би ингээд дэвэн дэлхихээр тэнэж хэрэгтэй хэрэггүй юм баха илээ. Ингэж явсны эцэст зөвхөн энэ бүсгүй гэдгийг би одоо ухаарад хурж ирж байна гэж ирэх гээд байна. Бүсгүй дээрээ. Одоо бол нэг ухаарлын шатан дээр яваад байна шүү дээ. За энэ хэрэггүй байсан байна. Одоо болчихоо. Яг нэг тийм. Одоо дараагийн алхам дээр ингээд яг бүсгүүдээ ингээд санал тавих нэг 2 алхмын наан байгаад юм гэсэн үг эрэгтэй тал. За ингээд бүр амар уртаар амьсгаа авмаар санагдаад явчих чинь нэг тийм. Яах гэдэг нэг мэдрэмж төрөөд авчихлаа. За энэ хоёр хүний голж юу байна гэдгсэн чинь энэ бүр яг анханасаа эрэгтэй тал нь ингээ 3 дахь хүн хөөгөө явцсан юм шиг байхаа ерөөсөө. Бүр энэ ингээд өөр сэтгээд ингээд эн чин эмэгтэй тал 2, эрэгтэй тал 3 шүү дээ, тэ. Энийг сонгоцсон өөр хүмүүс аах шүү дээ. Би бүгдд нь ийм толгойж болохгүй гэд өөрөөр тайлах гэд би ингээд хичээж ин заа. Тэнгүүд наад эрэгтэй чинь 3 дахь хүнтэй байна гэ надаа. Намайг бүр ингээд өөрөөр сэтгүүлэх, өөрөөр тайлбарлуулах тийм боломж юусаа олдохгүй байна. Тэгэд энд байгаа 2 карт нь юу хэлж байгаа юм шиг ингээд мэдрэмж төрж ин гэхээр анханасаа энэ эмэгтэй талдаа учрна гэдгийг одоо мэдсээр байж штэ. Хоёрын хооронд хинтээ уулзаад явцсан юм бэ. Одоо тэр хүн чинь ингээд шаал хэрэггүй цагийн гарц болчихж байгаа юм дөө. Хааштай ингээл хин рүү жавж хинчээж уулзсан тий. Дугаар 2 номерын эмэгтэй рүү чи буцаж ирэх нь угаасаа л ойлгомжтой байсан штэ. Гэдэг чинь. Гэрээ матсан гэсэр шиг те хорвоо ертөнцөөр эрэгтэй тал дэвэн дэлхий тойрж бүдчиж сандчиж явсны эцэст 2 номерын эмэгтэй өөрийнх нь эмэгтэй гэдгийг ойлгоод ирж байна. Нөө уул солонгорын үлгэр гэдэг бас санаанд орж байна. Уул нөгөө ерөөс хөдөлтгөө уул болохоор солонгойг хөөгөөд явж солонгол ингээд хичнээн гоо сайхан мөртлөө хоосон чанартай гэдгийг ухаарад буцаад уулан дээр хурж ирдэг. Нэг тийм үлгэрээд штэ харин тугаа яг тэр үлгэр шиг л санагдлаа. За энэ харилцааг бүтээгээвэл эмэгтэй юу хийх хэрэгтэй вэ гэсэн чинь эрэгтэйгээсээ нилээд холдоод зайгаа барих хэрэгтэй гэж шүү. Бүр ингээ энэ харилцааг дуусгачихсан юм шиг те. Бүр ингээ холдоо зайгаа барьчих.
Тэгээ хажууд нь хин байж байгаад байхгүй болсон гэдгийг эргэтэйг ойлгох тэр ингээ боломжийг нээж өг гэж энэ эргэтэй. За эргэтэйг харин яах ёстой вэ гэсэн чинь нөгөө хатганд үлдсэн эрдэнэ гэдэг шиг энэ эмэгтэйг илүү ингээд ойлгох нь шүү дээ. Тэгээд яг ингээ бүх зүйлээ зориулахаар ирээ. Магадгүй энэ эргэтэй нь анхандаа ингэсэн байна л да. Зүгээр нэг найз охин биш те. Яг ингээд ихнэр болох яг ингээд амьдралынхаа хань болох хүнийг хайж явжснаа. Дундуур нь тэр 3 дахь читгээд буюу нэг тийм найз охин хайгаа явцсан чи яасан бэ нөө. Яг амьдралынх нь хань болох хүнд иргэдэн байжснаа. Тэг яваад өгч байхгүй. Амьдралын хань биш энэ чинь ингээ үерхэл хайжсэн байна гэд. Амьдралын хань яваад өгөнгөт энэ хүн нөгөө үерхлийн харилцаанд байжснаа. За энэ амьдрал бүтэхгүй байна. Би амьдралын ханаа олмоор байна гингүүд буцаад энэ эмэгтэйг гарч ирэх болно. Тийм учраас яг амьдралын хань хайж байгаа бол яг амьдралынхаа ханыг л хай. Битгий хоёрын орн нэг ганц 2 шөнийн уучрал хайгаад байг гэдэг нэ. Тэгээ амьдралынхаа ханыг хайж байгаа бол амьдралынхаа ханд бүхнээ зориул тэр үнтэйгээ итгэл дугсаа жаргалтай ирээдүг бүтээ гэдэг чинь. За одоо сахиус тэнгэрүүд энэ харилцааг аль зэрэг дэмжиж байгаа вэ? За гайхалтай. За ер нь бол 100% дэмжиж байна гэд хэлжтэй. За энэ дээр жоохон юм байна те. Энэ нь болохоор тогтсон юм зам байгаа. Магадгүй энэ нөгөө эмхтэй талд нь байгаа юм шиг байна. Ингэжүүл яг нэг эмхтэй бол өөрийгөө энэ хүний бүсгүй юм байна гэдэг нэг зөнгөөрөө мэдээд байсан ба шүү дээ. Зүүд нойроор оч юм. Тэгчингүүд нөгөө хүн ингээд жоохон өөр зөвлөхөөгөө явчихгууд за болчих гэд ингээд холдчихж байгаа шүү дээ. Тэнгүүд эмхтэйг жоохон энэ харилцаанаасаа пауз аваад өөр дээр анхаарал байж. Тэгээд ингээд цаг нь болчгоор энэ ингээд 100% yes болох болно. Эмхтэйг дүр ингээд зайгаа бариад амсгийгээ байж гинэ. Тэгээд энэ харилцаа бол айгүй тийм өөр өгөөжтэй харилцаа болох болно. Тэгээд ихэнх харилцаанууд ер нь хоёр хос бие биедээ амар тийм гоё зүйлийг өгсөн нэг нэгнийгээ аашаргалтай дурсамж байдаг болно шүү дээ. Энэ харилцаа зөвхөн энэ хоёр хүнээр тогтохгүй ойр тойрны хүмүүс магадгүй ингээд их орондоо хэрэгтэй ийм гоё харилцаа болж магадгүй гэдэг чинь. За жишээ нь эрэгтэй нь гоё хөгжим тоглодог те эмэгтэй нь гоё дуулдаг байвал та хоёр ингээд гоё ингээд дуучаа муучаа хамтлаг болоо. Тэгээ дуугаараа дамжуулт ингээд хүмүүс зүрх сэтгэлийн баяр баясгал өгдөг ч юм уу те. Эсвэл эрэгтэй нь ингээд кино найруулагч эмэгтэй нь жүжигчин байх юм бол эрэгтэй нь киногоо найруулад эхнэр нь ингээд кинонд нь тоглоод. За харин нөгөө бол бас ийм ажиллагаанд эрэгтэй нь кино найруулагч эмэгтэй нь ингээд зохиол бичдэг байх юм бол эмэгтэй нь ингээд нөхөртөө ингээд киноныхын зохиолыг бичиж өгөө нөхөр нь ингээд киногоо найруулад ч юм уу. За эсвэл өөр ямар хослол ажиллах вэ эхнэр нөхөр хоёрын эрэгтэй нь айгүй гоё зурдаг байгаа тийм эмэгтэй нь гоё хөгжимддэг байвал эрэгтэй нь гоё хөгжмийн аялгаунд ингээл зураг зураад ч юм уу. Яг нэг тийм айгүй арт түмэнд хэрэгтэй тийм хос байгаад байдаг. Нутаг хосондоо хэрэгтэй тийм хослол байгаад байдаг. Та хоёрын харилцаа бүтчихвэл нэг тийм гоё харилцаа байна. Тийм байна. Яалтчгүй ингээд олон хүний нүдний өмнө те ийм яалтын карт авах. Тэгэхээр та хоёрын энэ харилцаанаас хүмүүс үлгэрч авсан. Та хоёр ингээд хамтдаа байснараа энэ харилцааг эхлүүлснээрээ угаасаа ингээ урт удаан аз жаргалтай те өнөр өтгөн гэр бүл бол нүгнийхээ хажуугаар нийгэмд тустай зүйлийг хийхээр байна да. Хоёроо. Эрэгтэй нь жоохон хордоо ухамсарлаад эмэгтэй дээрээ ирмээр байна. Эмэгтэй нь жоохон ингээд эрэгтэйгээ ингээд яг бүрэн ойлгох орон зайгийн үлдээгээд хэсэг ингээд бүр таг алга болоод зайгаа бариад ийм байвал ямар үдийн гэж бодож байна. За энэ харилцаа бүтэх үү гэсэн чи тийм ээ ер нь бол хоёулаа yes карт те бүтнэ. Тэгээ хоёулаа ер нь бол өвөл шүү. За шинэ жилээс өмнө бүтчихнэ гэж. Өвөл шинэ жилээс яг нэг 10-аас 12 сар үед бүтчихнэ. За нийгэмд хэрэгтэй хосууд болох нь та хоёр. За ингээд уншлах нь энд хүрээд өндөрлөж байна. Таарсан байх, таалагдсан байх гэж найдаа. Баярлалаа баяртай дараа жимчлэгээр иргэн уулзцгаая. Сайн байцгаана уу? Эмэгтэй 3, эрэгтэй 1-р картыг сонгосон хүмүүс маань бэлтгэдэг 5-таа морилно. За та хэрвээ эмэгтэй бол өөртөө 3 номер, эрэгтэйдээ 1 номерыг сонгосон гэсэн үг. Харин та эрэгтэй бол эмэгтэйдээ 3 номер, өөртөө 1-ийг сонгосон гэсэн үг ээ. За ингээд бичлэгээ эхлүүлцгээе. За эмэгтэй тал
эмэгтэй тал амар сэтгэл дүндүр байна. Энэ харилцаан дээр амар их найдлага тавьж исэн гэж байна. Бүх талаараа амар гоё найдлага тавьж исэн. Залуу хүртэл ингээд сэтгэл нь амар гоё нийцж исэн. Тэгэл одоо ингээд болсон зүйлүүдийг яасан чинь нэг л буруу замаар явцсан. Бид хоёрын харилцаа ингээд нэг л нэг тийм хуужраад нэг өвшөөд муудж байгаа мод шиг болцсон. Анхандаа бол айгүй гоё эхэлж исэн. Яг л цэцэг шиг тийм ариухан нэндан. Одоо бол нэг тийм нэг л нэг зүгээр л нэг танилуд юм шиг зүгээр л нэг сонио харилцаа болчихсон гэдэг чинь. За тийм байна. Эрэхтэй нь ингээд бүсгүүд тэг эмэгтэй талд амар ихтгэл өгж өснөө. Тэгээд одоо бол нэлээд цогтойгоо тэг эмэгтэй бүр үнэхээр тийм гомдол цөхрөл дунд яваад орсон гэдэг чинь. Энэ харилцаа угаасаа бүтгүүн тодорхой гэдэг тийм байр суурьтай болцсон байна бүсгүүн. Ингээд эрэхтэй талыг ингээд хичнээн дотроо ингээд хүсэж хүлээдэг ч гэсэндээ ингээд тийм ухаа зүйлийг ингээд өөрт нь хийчихэртэй өөрийнх нь тэтгэлийг ингээд унтрааж гасан болохоор хичнээн ингээд гой залуу байсан ч одоо би энэ хүн рүү эргэж хармааргүй байна гэдэг байдалтай. Бүсгүй бол ингээд үгүй гэдэг байдал ерөнхийдөө 95% тайл явж байна. Тэгээ нэг 5% гордлохтой. За залуу юу гэж бодоод байна те. Бүсгүйг одоо ингэж баахан ихтгэл найдар өгчөөд хүний ингээ ихтгэл найдар тараачаад энэ залуудаа юу гэж бодож байна. Энэ харилцааг эхлүүлэхэд цаг нь болоогүй байна гэж боддөг юм байна залуу. Цаг нь арай биш байна. Бид хоёр бие бинийгаа илүү сайн таних хэрэгтэй гэдэг чинь. Тэгээд энэ бүсгүйг амар ажиглаад идэм байна л да ерөөсөө. За ингэж хандвал яад юм бэ? Инхээр уралд юм уу? За юу хөөх юм. За инхээр яад ингээд яг энэ бүсгүйг нэг туршилтын туулаа шиг те. Тэгээ залуу бүр ингээл инхээр яад яа тэгэхээр тэгт юм уу? За тэгэхээр ингэдэм юм уу гэд бүр нэг тийм тоглоом шиг ч юм уу яг нэг тийм сонжоод тийм сонирхоод тийм янз бүрийн арга одоо нөхцөл байдалд юу ямар арга хэрэгжилж байгаа гэдэг юм ингээд сонирхоод сонжоод байж байна гэж харагдаж байна. Тэгээ бүсгүйг амар их өндрөөр үнэлдэг юм байна л да. Үнэхээр гоё бүсгүй, сайхан бүсгүй ингээд итгэл сэтгэлээ ингээ хуваалцдаг, дажгүй бүсгүй, гоё бүсгүй гэж боддог. Тэгээ яг ингээ харилцаа эхлүүлэх гэсэн бодлого зүгээр ингээд танилын үрээний юм харилцаатай байж та гэж бодоод идэг. Ерөнхийдөө нэг амар лавшруулах арай эртэй, арай болоогүй байна. Бүр ингээд гүнзгий харилцаа бол эхлэх бүр болоогүй гэж эрэхтэй бол боддог. Бүсгүй болвол ингээд залууг харсаар юм байгаа тий хүлээсээр юм байгаа. За одоо ингээд худлаа юм байна л да. Одоо болчихъя л да болчихъя гэд бүсгүй бол тэгж байна. За тойрын гол юу байна гэдгсэн чи ийм зүйл байна гэдэг чинь. Ерөнхийдөө бол тий бүсгүй бол залууд ингээд цаг заваа ингээд гоо үзэсгэлэн гэж ингээд зориулдаг байна гэж. Залуугийн төлөө байдаг бүсгүй бол залуу бол бүсгүйг зүгээр ажиглаад зүгээр хүсэн юмыг нийтжээ тэрэж хөвтөж байгаа юм шиг тий. Айгуу тийм болох одоо буха бүгдүүлэг тийм байдалтай байна. Тэгээд энэ харилцаа бол яах нь вэ гэхээр ерөөсөө ойлголцол байхгүй байна. Гэтэ юу яагаад тах ерөөсөө нэг нь ингээд хүнд юм өгөх өвчтэй юм шиг те нөгөөдг нь хүнээс юм авах өвчтэй юм шиг юм нэг сонио харилцаа ах юм хоорондоо ингээ болохгүй байгаа юм шиг мөртлөө яг ингээд нэг нь өгдөг нөгөөдг нь авдаг тэгээ ингээ хоорондоо хослоод ч байгаа юм шиг нэг тийм сонио харилцаа нэ би бүр өөрөө одоо бүтгэхгүй нь гэж тайлбарлах гэсэн чинь бүтгээр талтай юм шиг юм нэг харилцаа байна. Тийм токсик тумайгийн те нэг нь ингээ заавал өгжээ санаа намардаг нөгөөд нь болохоор авжээ санаа намардаг. Тэгэхээр ингээд хоёлоо болчиход байгаа юм шүү. Тэр бүр ялаа бүрээ яг гэдэг юм би. За эрэхтэй тал одоо энэ харилцааг бүтээе гэвэл эрэхтэй талыг юу хэлэх вэ гэхээр одоо оюун ухаан логик сэтгэлгээтэй энэ хүнийг ингэж харж тандхан байлаа. Одоо зүрх сэтгэлтэй бүсдэггүй эмэгтэй талынхаа зүрх сэтгэлийг мэдрээд тэгээд ингээ мэдрэмжэндээ хөтлөгдөж ийм үйлдэлүүдийг хийж арга хэмжээ аваад энэ харилцаагаа ингээ бүтээж болно. Яг ингээ логикоор хандаад нэг тийм юмыг учир шалтгаантай нэг тийм бодлого тоо бодож байгаа юм шиг ингэж хандаад байвал энэ харилцаа бүтэхгүй аль болох зүрх сэтгэлийн байдлаар
хандараа гэж. За бүсгүйг бол юу гэж юм гэхээр зүрх сэтгэлээ өгөх болоогүй шүү. Тэгээ бүх зүйлийг энэ нэрхтээр зориулах болоогүй шүү. Өөрөө чинь зүрх сэтгэл нэг 7 байлаа гэхэд хоёрыг нь л энэ нэрхтээд өг. Тэгээд энээс ихийг хэтрүүлж болохгүй гэж үгмөр байгаа л. За сахиусууд энэ харилцааг дэмжиж гин үү? Тэ сахиусууд юу н бүтээе гэж бодож гин үү? За сахиуснууд хүртэл өөртөө баг тодорхойгүй байна дөө. Яг уу нэг бүтэг тал нь 30% тааш шүү. За үлдсэн нь одоо яасан ч авах гэдэг тийм байдалтай байна. За яасан ч авах багийнхан талын сахиуснууд юу гэж удаад байна гэхээр яг саяных шиг нэг нь өгөхөөс учиртай байна, нөгөөх нь агвах учиртай байна. Энэ хоёр бас болвол болцохоор л юм. Яг уу нэгнийхээ ингээд одоо хэрэгцээгдээ дүүр гэж ийм харилцаа байвал байжгаал тийм бас байхгүй байж болох л ингээд нэг тийм тодорхой шийдвэр хэлэхгүй байна энд нар болохоор. За харин энд болохоор нэгэндээ айгүй их зүйлийг ингээд зааж сургасан харилцаа болох болно. Нэг нь ингээ авдаг өгөхийг мэддэггүй ш. Тэгтэл нөгөө хүнээс өгнө гэж энийг хэлж байгаа юм байна гэдээ ойлгодог тий. Нөгөө хүн нь болохоор өгөж чаддаг, авч чаддаггүй. Тэнгүүд нөгөө хүнээсээ авах гэж энийг хэлж байгаа юм байна гэдэг тийм ойлголтын зөрүү тий. Нэгнээсээ ийм суралцсан харилцаа болох учраас энийг бол дэмжье гэж үзээд байна. За энэ харилцаа бүтгүү гэвэл ер нь бол бүтэн шүү. Энэ намартаа багтаад бүтэх болно гэдэг чинь. Харилцаа бүтэн намартаа багтаад бүтнэ гэж харагдаж байна. За ингээд эмэгтэй 3, эрэгтэй 1 номерыг сонгосон хүмүүсийн мэрэг энд хүрээд өндөрлөж байна. Таарсан байх, таалагдсан байх гэж найдаа. Баярлалаа. Дараагийн мэтлэгээр иргэн уулзцгаая. Сайн байцгаана уу? Эмэгтэй 3, эрэгтэй 2 номерыг сонгосон хүмүүс маань бичлэгтээ тавтан морилно. За яа гэвэл та хэрвээ эмэгтэй гэвэл өөртөө 3-ын тоо, нөгөө эрэгтэйдээ 2-ын тоог сонгосон. За эсвэл та эрэгтэй бол өөртөө 2-ыг, бүсгүйдээ 3-ыг сонгосон гэсэн үг ээ. За ингээд эмэгтэй талаас бичлэгийг нь эхэлцгээе. Уншлагыг эхэлцгээе. За эмэгтэй талын уншлага нь за эмэгтэй нь ер нь бол энэ харилцаанаас болоод нэлээд залхсан юм шиг байна. Надад төрж байгаа мэдрэмжээр. За эхнээс нь эхлээд уншаад явъя тий. За эмэгтэй бол үүнээс цааш газар үгүй гэж бодож ингэнэ. Таныг нэлээд удаан харсан юм шиг байна эмэгтэй. Эмэгтэй тал бол эрэгтэй талаа нэлээд удаан харсан. Ямар нэг үйл хийхин. Тэгээд өөрөө уул нь ингээд эрэгтэй рүүгээ нэлээд төхөх оролдлого хийсэн. Тэг чи гэвч ингээд санснаар болоогүй. Тэг за одоо болио тоо. Өөрийнхөө хэмжээнд зүтгэж хандлаа гэдэг байдалтай байна эмэгтэй. Тийм байна. Үүнээс цааш газар үгүй. Энэ хоёр хоёлаа ингээд эцэстээ тулцсан байгаад эмэгтэй бол ингээд хурдалд орсон байна. Өөрөөсөө шалтгааллах бүх зүйлүүдийг хийсээр байгаад эмэгтэй тал нь хурдалд орсон. Одоо үүнээс цааш үгүй. Энэ ардаа бас өвлийн карт дуусгах карт те. Юу одоо үргэлжлээ харилцаа бэ? Энэ харилцаа эхлүүлэх вэ? Энэ харилцаа чинь дууссан байна гэдэг байр суурьтай байна эмэгтэй тал бол. Одоо ингээ юу ч болсон ингээд эргэж ницхгүйгээр бараг эмэгтэй бол эмэгтэй тал нь ингээд за нэг 98% тай за үгүй юм байна гэд тогссон байна. Яг нэг 2% таа бол яг ажиглая гэдэг байдалтай байна гэсэн үг эмэгтэй тал бол. За эрэгтэй тал юу болж байна? Эрэгтэй тал бүр тэрийг анзаарахгүй байна дөө. Эрэгтэй бол за одоо нэг сарын дараа гэхэд бит хоёр бол эрэгчин гэдэг тийм байдалтай байна. Эрэгтэй бол шал өөрөөр харж штэ эрэгтэй тал. Тэгэл эмэгтэйгийн хувьд бол харилцаа бараг дуусчаад байна. Эрэгтэй бол энэ харилцаастаа гоё явж байна. Бит хоёр одоо сарын дараа бараг эрэгчнээ. Сарын дараа ингээ гуйнаа. Бүсгүй маань гэсэн надаа ингээд сайн юм шиг байна. Надаа талтай юм шиг байна гэд бодоод байна эрэгтэй тал. Эмэгтэй бол үгүй шал өөрөөр бодоод байгаа штэ тий. За тэгээд уг нь эрэгтэй нэг эмэгтэйдээ ингээд сэтгэлийнхаа угаас ингээд сайн юм байна. Үнэхээр сайн тий. Энэ эмэгтэй ингээд миний зүрхэнд ингээд гэрэл хасааж байна. Энэ эмэгтэй миний эмэгтэй гэж боддог эрэгтэй тал. Эрэгтэй тал нь. За эмэгтэй тал бол шал өөр. Ингээд энэ хоёрыг ингээд харж байгаа үнцэг ингээд бодож байгаа бодлоод тис өөр юм байна. За бараг энэ хоёрын гол ирээдүй байна гэж хэлэхэд бас хэцүү л ахаар юм байна. За хэдүүлээ. Хоёр үеэлтэй. Хоёулаа 2 өөр үзэл баримталтай байхад энэ гарч байгаа хөзрийг нартаа бүр лаверс карт гараад ирсэн байдаг шүү.
эмэгтэйгийн 2% найдвар нь нэг 2% найдвартай. Эрэгтэй бүр ингээ 100% найдвартай. Тэгэд энэ хоёроо бүр ингээ сахиус тэнгэрүүд ивэж ийн гэж. Та хоёрын голд бол нэгэн рүүгээ юм тэмүүлж байгаа юм тэмүүлэл галдуул байна. Тэ. Тэр нь одоохондоо ингээд мэддэхгүй харагдахгүй байна. Яг нүднээс таалд ингээд харах юм бол нэгэн рүүгээ та хоёр ингээд маш их татагдж байна. Одоохондоо ингээд жоохон зайгаа барьсан байгаа. Тэгтээ бол дотоод сэтгэлээрээ тэ зүүн совингоороо та хоёр холбогдсон. Сахиус тэнгэрүүд чи хүртэл ивэж ин та хоёрыг гэж хэлэхэр байна болсон юм аа. За эрэгтэй талд нь энэ харилцааг бүтэе гэвэл эрэгтэй тал юу гэх хэрэгтэй вэ гэхээр энэ ерөөсөө л энэ эмэгтэйхэн төлөө л байх хэрэгтэй. Цорын ганц ингээд амьдрах шалтгаан юм шиг энэ эмэгтэйд одоо бүхнээ зориулдаг ийм байх хэрэгтэй гэж энэ эрэгтэйг нь. За эмэгтэйг нь болохоор юу гэж нөө энэ харилцааг бүтээхийн тулд өөрийнхөө мэдрэмжийг илэрхийлэх гинэ эмэгтэй талд. Би ингээд чамайг амар удаан харж хүлээж байна. Одоо болсон би энэ харилцаа ингээд дуусгахмаар байна гэдэг юм эрэгтэйдээ хэлэхээр эрэгтэй чинь нөө үгүй штэ би ингээд чамд ингээд сайн штэ. Одоо ганцхан сар хүлээж гэлтэй би хоёлаа ингээд үерхье гэдэг. Тэр ингээд ойлголцлоо хийх хэрэгтэй. Тэгэхгүй ингээд бодоол ингээд хойно зогсоол байвал юу ч нэмэр болохгүй. Тэгэхээр ингээд мэдрэмжээ илэрхийлэх гэж энэ эмэгтэй талыг нь. За энэ харилцааг сахиусууд нь дэмжиж байна уу? За сахиусууд бол дэмжтэй. Бараг л 100% дэмжлэг. Энэ lovers card байгаа сахиусуудын сахиусууд хоёрыг ивэгээд та хоёр талаасаа нэгэндээ татагдаад гэдэг энэ төр дээр lovers card гарч ирсэн. Энэ дээр бас тэгж байна. Ингээд наран мэт гэрэлт энэ гоё харилцааг сахиус бид бүх талаараа дэмжиж байна. Сахиусууд ч ингээд хамтдаа бай та хоёр бол нэгэндээ зориулагдсан гэж байгаа юм шиг л байна. Тэгээд та хоёрын ингээд зүрх сэтгэлтэй та хоёрын ингээд галдвал хинч саад болохгүй 3 дахь хүн өрөөсөө гарч ирэхгүй та хоёрын ингээд бүх зүрх сэтгэл зүүн совингоороо бүх зүйлээр чи ингээд хоёрыг дэмжиж байна гэдэг чинь. Яг гоо одоохондоо яг нэг тийм бүрэнхийн үедээ бол тохиолдож байна. Тэгээ энэ бүрэнхийн энэ аяллаа үргэлжлүүлээд цаана ингээд гэрэл гэгээ нарлуу ингээд тэмүүлэх ёстой шүү гэж байна. За одоо харин энэ харилцаа бүтгүү. Хизээ бүтгэх юм бэ? За одоохондоо нэг жоохон хүл толгой нь олдохгүй яваад байгаах. Гэтэ ер нь бол харцнаа хүлээж агаарэ. Тэгээ бүтнээ 10 сард бүтнээ заяа. Тэгээд таарад өдөр дотор 2 гэр бүлийн картад байхгүй. Нэг нь энэ дээр гарцаа энэ 4-ийн саваа. Ингээ бас гэр бүлийн утгыг илтгэдэг. Тэгээ нөгөө бас гэр бүлийн утгыг илтгэдэг карт нь би бүрх туртай тэрний энэ карт одоо ингээ 10 сард бүтэн ингээд амжилттай байвал гэр бүл болно те ааш жаргалтай хүүхдүүд нь эрхэлж тоглоод ийм гоё гэр бүл бүтэн сахиусууд ч үрдэлт ивэж ийн сахиусууд ч дэмжиж ийн гол нь та хоёр л өөртөө жоох итгэхгүй байна да. Уг нь бол ингээ сахиусын дэмжлэг хорвоо ертөнцөөс та хоёрыг гэж байна. Тэгээ би энэ картанд өөрөө яагаад дуртай хамгийн дуртай вэ гэхээр энэ ихнэр түр хоёр зүгээр ингээ суучаагүй хоёр хүн яг нэг хүсэл мөрөөдөл зорилгоороо хамт нэгдсэн юм хоёр хүн баггүй юу. Тэгээд үр хүүхдүүд нь хүртэл энэ зорилгынх нь ингээ залгамж болоод хамтдаа ихийг хийж бүтээгээд те яг нэг зүрх сэтгэл аз жаргалын суурьтай гэр бүл юм шиг санагддаг энэ карт болохоор надаа. Тэгэхээр ийм гоё гэр бүл бүтгэн тэгээд 10 сараас хоёрын харилцаа ингээ чигдрээд явах нэ гэж хэлмээр байна. Тэг ингээ харахаар жоохон бүсгүй маань л зүрх сэтгэлээ жоохон нээж өгөөд мэдрэмжээ нэг илэрхийлчмээр юм уу да. Тэрнээс хойш бусдаар бол ерөн гайгүй шүү. За та бүхэнд ингээд амжилт хүсье. Мэргэний түрээд өндөрлөж байна. Таарсан байх, таалагдсан байх гэж найдаа. Дараагийн бичлэгээр иргэн уулзцгаая. Түр баяртай. Сайн байцгаана уу? Эмэгтэй 3, эрэгтэй 3 зургийг сонгосон хүмүүс бичлэгтээ тавтаа морилно. За та эмэгтэй өөртөө 3-ыг сонгосон, эрэгтэйдээ 3-ыг сонгосон гэсэн. За нөгөө л та эрэгтэй өөртөө 3-ыг бүсгүйдээ бас 3-ыг сонгосон гэсэн үг. За ингээд ерөнхийдөө бол танай 3-ийнхэн заяа. Манай 3-ийнхаа айгу энергич эмэг замбраагүй байна. Хөөзөр бүр бутарч унсаар байгаа таарлаа. Тэгэд эрэгтэй тал нь ерөнхийдөө бол айгу тийм хаагдмал, тийм нууцлаг тий. Яг нууцлаг биш байна. За нууцлаг бас ажиллах тийм. Нууцлаг, хаагдмал, мэдрэмжээ хилдэггүй юм татгшаага, хитрхээ татгшаага хүмүүс байна шүү. Хүмүүсээ эрэгтэй тал нь. За ингээд бичлэгээ эхлүүлье. За эхлээд эмэгтэй тал. За эмэгтэй тал
Эмэгтэй тал бол зүрх сэтгэлээ залуудаа өгсөн байна. Бүх одоо юу ч үлдээлгүйгээр ингээд залуудаа бүхнээ зориулж байна. Эмэгтэй тал тэгээд ингээд эрэгтэйдээ маш их ихтгэл найдар өгж байна. Зүрх сэтгэлээ өгсөн байна. Ихтгэл найдар өгж байна. Маш их зүйл ингээд хүлээж ин гэсэн үг эрэгтэй талаасаа. Ингээд өөрөө бол энэ эрэгтэйд бараг энэ эрэгтэй бүсгүүд тэнцгэргүй байхгүй юу? Эмэгтэй бол үнэхээр гайхамшигтай бүсгүй. Үнэхээр гоо үзэсгэлэнтэй сайхан бүсгүй байна. Тэгээд энэ залуугийн төлөө бүр гоо үзэсгэлэнгээ хүртэл өгөхөд билээ. Юу л өгөх болохоор байна. Түүнийг ингэ зориулгаад билээ. Бас нэг тийм баартам дотоод сэтгэлдээ бол эрэгтэйгээ ингээд миний хүн гэд хөлөөн зөвшөөрсөн байна. Манай эмэгтэй тал. Тэгээд эрэгтэй талаа санал тавихыг айгүй хүлээж байна. Над дээр хизээрх юм бол намайг хизээ ингээд гуйх юм бол би бол энэ залуугийн хүн аль хэдийн болцоод тахад яагаад ингэж хүлээлгээд байгаа юм бол эсвэл ингээ хайрг болцсон юм уу тийм үү? Тийм зүйлийг бодоод байна. За манай эрэгтэй мэдрэмжээ илэрхийлдэггүй, нууцлаг. За энэ эрэгтэй дотроо юу бодож байгааг хэдүүлээ харъя. Зүрх сэтгэлийг нь тольдъя. За эрэгтэй бол нэг жоохон уучраа олох гэж их үзэж ин жоохон эмэгтэйгээсээ сүрдээд ээж магадгүй. Тэр картыг харахаар ийм гайхамшигтай бүсгүй яаж намайг тоосон бол зүгээр худлаа надаар чулуу ойлгож байгаа юм болов? Үнэхээр яг минийх болж чадах юм болов? Гэж жоохон эргэлзээ жоохон яагаад юм нэ. Тэгээ нөгөө шийдвэртээ ингээд бат зогсож чадахгүй эмэгтэйгээ өөрийн тоохгүй гэж ингэж бодоод тэгээд ингээд санал тавихаасаа айгаад байна гэж харж байна. Гэтэ бас яг эмэгтэйгийн адилаар зүрх сэтгэлээ бол энэ бүсгүйд өгсөн манай эрэгтэй тал маань. Гэтэ нөгөө бүсгүйгээ өөрт нь ингээ яг чин сэтгэлээсээ үнэхээр хайртай юм болов зүгээр тоглож байгаа юм болов энэ бүсгийг гуйвал яах бол гэд айгүй олон зүйлийг эргцүүлж бодоод мэдрэмжүүдээ ерөөсөө бас илэрхийлэхгүй байна. Энэ ингээд аягнууд дүр дүрэн байна шүү дээ. Тэгэхэд энэ дүүр аягны нэгийг нь ч ингээд энэ ийм учиртай аяг гэж ерөөсөө тайлбарлаж тайлахгүй. Дотоод сэтгэлдээ л ингээд бүх юмнууд нь өрнөөл бужигнаал өрнөөл гэдэг ерөөсөө. Тэгээ гаднаа ерөөсөө илэрхийлэхгүй байна энэ залуу маань. За эмэгтэй бол эрэгтэйдээ зүрх сэтгэлээ өгсөн эрэгтэйг ингээ хараад хүлээгээд хизээ үйл хийх нь ингээд хандаад байж гин. Эрэгтэй бол бүсгүйгээ өөрийн болгож чадах үггүй дээр жоох эргэлзээд ийм гоё бүсгүй надад ингээд минийх болох юм болов гэд өөртөө эргэлзээд тэгтээ бас яг эмэгтэйгийн адилаар бүрэн зүрх сэтгэлээ бол зориулж байна гэж харагдаж байна. За энэ хоёр хүний голд юу байна гэсэн чинь угаас хоёрын харилцаа баг бүтэн юм шүү дээ. Надад үл ингээд хэдийн байр суурь олцсон ингээ хаан байгаад хоёр баг нэг нь үерхээ гэж хэлээ нөгөөт нь тийм гэж зөвшөөрөөгүй болохоос бараг л үерхлийн харилцаанд байгаа юм байна. Тэгээ зүгээр нэг үерхлийн юм штэ яг ийм халуун тутаанд дулаан ийм зүрх сэтгэлийн нандин ийм холбоонд байна гэж энэ хоёрыг. За энэ харилцаагаа бүтээх гэвэл эрэгтэй талынхан маань юу их вэ гэдгсэн чинь эргэлцгэн бол санал тавьж одоо үргэлжлэлийн харилцааг эхлүүлэхдээ эргэлцгэн болох хэрэгтэй байна. Эхлүүлмээр байгаа бол шууд эхлүүлчмээр байна. Асуумаар байгаа бол шууд асуучмаар байна. Юундаа эргэлцээд байгаа юм бэ гэдэг чинь. За эмэгтэй талыг болохоор юу гэж юу хийх хэрэгтэй вэ гэсэн чинь уг нь бол дээшээ харсан сая гарнаа сундахтаа доошоо харчлаа Тэгэхээр юм байна. Эрэгтэйдээ ингээд итгэж байгаа юм байна Итгэж байгаа бол итгэлээ өгсөн шиг өгөөрэй. Энэ залуудаа яг итгэл найдраа бүрэн зориулаарай гэдэг чинь эмэгтэй талыг маань. За энэ харилцааг сахиусууд нь хэр дэмжиж юм бэ? Ер нь бүтээн гэдэг байгаа мó, бүтээхгүй гэдэг байгаа мó? Үнээр гайхалтай. 3 EST карт анхудаа гарч ирлээ. Ингээд өнөөдрийн мөрийг нийтдээ ингээд 3-3-аар ингээд яхаар нэг 9 ингээд уншлага болчихж байгаа хгүй миний хувьд. Хамгийн анхны юм урт уншлага болж байна. Тэгээд гурван дээр нэгээс сахиусууд бүр нэгэн дуутаагаар энэ харилцааг дэмжиж байна. Нэг нэгнийхээ цаг завыг айгүй гоё ядал явдалтай хөвгчлөлтэй өнгөрөөж нэг нэгнийхээ ингээд төвшигтэй хань нийжил болж чадах ийм харилцаа учраас дэмжиж байна. Нэг нэгэндээ ингээд шинийг хийх итгэл найдар өгөх учраас дэмжиж байна. Нэг нэгнийхээ дундууг дүүргэж дутууг нөхөх харилцаа учраас дэмжиж байна гэж. Баяр хүргэе. Сахиуснууд нь бүгд дэмжиж байна.
За энэ харилцаа буутах уу? Тийм ээ, бүтэн. Ойролцоогоор 4-7 хоногийн хугацаанд дотор ерөөд бол бүтэх магадaltaй. Яг нь нэмэх хасах нэг байж болно гинэ. За ер нь юу юм бэ? Ойролцоогоор штэ. Хамгийн наадал нь 2-7 хоног буюу 14 хоног тий. Хамгийн цаадалтаа 5-7 хоног. Энэ хугацаанд дотор амжиж энэ харилцаа бүтнэ. За ингээд та бүхний мөрөгийн түрээд өндөрлөж байна. Таарсан байх, таалагдсан байх гэж найдаа. Баярлалаа баяртай. Дараагийн бичлэгээр иргэн уулзцгаая.